Эрхэм өнд үзэгчтэй TV-с энэ өдрийн 15 цагийн спортын хөтөлбөрөөр Говь Алтайн аймгийн 9 булаг сумнаас зохион байгуулагдсан Алтайн хавар 2015 Говь Алтайн аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь үзэгчтэй авахынд төлөвлөхөд бэлэн боллоо. За ингээд Говь Алтайн аймагт жилүүрийн хавар уламжлал болгон зохион байгуулагддаг Алтайн хавар 2015 Говь Алтайн аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны адуун зургийн манлай хурдан азраг гарааны зохиоор хөдөлсөн байгааг үзэгчтэй авахын харж байна. За эдэн дотор бол одоо сүүлийн үед аймаг сум орон нутагтаа бүс нутагтаа тогтмол айраг дөрүүлдэг юм олон зуутай урдан буянгууд урдсан байгаа. За Говь Алтайн аймгийн ихэнх сумдаас гадна одоо Завхан аймгийн баруун урдлын одоо зүүн урдлын сумдаас бол уяачид хурдан урд хүлэг мөртөөгөө хүрэлцэн ирсэн байлаа. За ингээд азрагны уралдаанд газраас өглөсөн 51 алтан туурт одоо шанд шилгахаар өртгүүлсэн гарааныхаа төхөөрөмжөнд бүрэн сайхан өрсөн байгааг үзэгчтэй авахын харж байна. За хэдхэн мөчийн дараа Алтайн хавар 2015 уралдааны азраг иргэн зарж илүү. Говь Алтайн аймгийн 9 булаг сумнаас зохион байгуулагдж Алтайн хавар 2015 уралдааны адуун зургийн манлай хурдан азраг гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. За бүх азрагныг төхөөрөмжний цаагаар оруулаад ямар нэгэн бодлоо маргаангүй нэгэн зэрэг сайхан эргүүлсэн ногоон овцтой үгэдтэй сайхан бор азрагын наадлаар гараад ирсэн уршилж харагдаж байна. Говь Алтайн аймгийн Шарга сумын яаж 50-ны ор гэдэг азраг гараад иржээ. Цаадлаар нь тод улаан шар овцтой үгэдтэй сайхан халтар азраг гараад ирсэн Говь Алтайн аймгийн 9 булаг сумын яаж ганц өхийн урдан халтар азраг баг шиг байна. За энэ хэдэн азрагны өнгөн дээр сайхан хул алаг азраг гараад ирсэн Говь Алтайн аймгийн Түмний сумын яаж Бямч чулууны урдан алаг азраг гараад ирсэн одоо оршиллаа. За манай зөвлөж одоо үзэгчтэй хүндээ үзүүрийн азрагнуудыг харуулах байх. Говь Алтайн аймгийн Жаргалан сумын улсын саймалчин Сонмын нэмдэн базрын урдан хул азраг сая одоо харагдаад өнгөрлөө. За энэ хэдэн азрагны өнгөн дээр сайхан бор азраг гараад ирсэн наадлаар нь хүрэн дээлтэй үхэдтэй сайхан том завдраа азраг гараад ирсэн уршилж харагдаж байна. Говь Алтайн аймгийн Баян уул сумын яаж Мөнхөрдний хөрөн гэдэг азраг одоо гараад ирсэн уршиллаа. За өнгөн дээр жижигхэн алтар азраг чинь их хол салсан байх чинь вэ. За энэ алтар азраг бол одоо Говь Алтайн аймгийн 9 булаг сумын яаж төвшин жаргалын алтар гэж 29 дугаартай мөрдсөн хурдан алтар азраг мөгдөн гэж одоо төхөөрөмж гууд үзүүр аваа гарсан нэлээд хол салсан байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За 51 алтан дууртуудыг одоо нэлээд олон гарч ирээд хөтөлжтэй Говь Алтайн аймгийн 9 булаг сумын яаж төвшин жаргалын алтар гэдэг азраг. За ам үзүүн дээр Говь Алтайн аймгийн Хөхмөрт сумын анхуйрын буурал гэдэг азраг орж ирлээ үзэгчтэй. Өнгөрсөн жил одоо Ховд аймгийн Зэрэг сумын 90 жилээ болон Хөхмөртийн 90 жилээ тус одоо айрагдсан хурдан буурал азраг Сүхбаатарын аймгийн Уул уян сумын аймгийн алдарт яаж Эрдэнэчрийн утган баатарын унган одоо. За энэ буурал азраг өнгөн дээр гараад ирсэн наадлаар нь бол Баян уулын Мөнхөрдний урдан хүрэн азраг гараад ирлээ. Ахаа заахан одоо бор азраг гараад ирсэн өршилж харагдж байна. Бигрийн Галдангийн бор гэдэг азраг гараад ирсэн байна. Цэнхэр зүүн өмнөдөө сайхан зээл азрагныг гараад ирсэн өршилж харагдаж байна. За хамгийн наадлаар яваад байна. Хадган жил одоо бор азраг бол одоо Говь Алтайн аймгийн Бигэр сумын яаж Галдангийн урдан бор азраг. За тэгээ Говь Алтайн Баян уулын Мөнхөрдний хүрэн азраг цаад талд нь ахаад одоо сайхан том бор азраг гараад ирсэн уршилж харагдаж байна. Тэр бол одоо Говь Алтайн аймгийн Түмний сумын яаж Батрын урдан бор азраг гараад ирсэн уршилж байна. За Говь Алтайн аймгийн Жаргалан сумын Монгол улсын саймалчин аймгийн алдарт яаж Сонмын нэмдэн базрын хурдан хол азраг уршиллаа. Энэ одоо бараа авцтай үхэдтэй сайхан хол азраг гараад ирсэн. За энэ хэдэн азрагны өнгөн дээр цэнхэр алаг авцтай үхэдтэй тэр духовчтой алтар азраг гараад ирсэн байна. Говь Алтайн аймгийн 9 булаг сумын аймгийн алдарт яаж Намин жимдийн баттай хурдан бор азраг гараад иржээ. За хамгийн ард талд нь ягаан авцтай үхэдтэй буурал азраг бол Говь Алтайн аймгийн 9 булаг сумын яаж Тунбаатарын урдан буурал азраг байна. Түүний урд талд Говь Алтайн хайлууны Пүрвдөржийн урдан хол азраг гараад ирсэн уршилж харагдлаа. За энэ наадлаар яваад алтар азраг бол Говь Алтайн аймгийн 9 булаг сумын аймгийн алдарт байж Намин жимдийн батулдын урдан хайр азраг Сүхбаатарын аймгийн Уул уян сумын аймгийн алдарт байж Бадны агваны урдан одоо за 142 дугаартай мөрцөн улаан авцтай үхэдтэй сайхан зээл азраг одоо өнгөн дээр гараад ирсэн уршилж харагдлаа. За энэ зээл азраг бол Говь Алтайн аймгийн Тайшир сумын яаж ган зургийн зээл азраг байна. Зөвхөн Говь Алтайн Тайширын ган зургийн зээл азраг одоо үзүүр аваа гараад ирсэн Сонмын нэмдэн базрын хол гэдэг азраг наадлаар нь дуудаад уршиллаа. Энэ одоо Хинтийн аймгийн Цэнхэр мандал сумын унган одоо өнгөрсөн жилийн Алтайн хавар уралдаанд төрүүлсэн Баян уул улсын бүсийн уралдаанд төрүүлсэн заман одоо Жаргалан сумынхаа 90 жилийн өмнө наадмаас одоо төрүүлж ирсэн санагдаж байна. Энэ одоо хурдан азраг том жижиг олон уралдаанд төрүүлж харагдж байна. Ийм одоо хурдан одоо за батлыг нэг харсан эргээд харахад одоо амтахгүй байхааргүй ийм одоо өрмөстөөхөн азраг да. За ягаан уцтай үхэтэй Говь Алтайн аймгийн Шарга сумын алдарт цог хөрвийн алтар гэдэг азраг орж ирж байна. Мөн одоо Сүхбаатарын аймгийн Уул уян сумын аймгийн алдарт яаж Эрдэнэчрийн утган баатарын унган одоо за Эрдэнэчрийн утган баатар одонгоо гэж одоо аргагүй сайн одоотой айл юм аа. Зөвлөлийн гоё
Алтайны онхорхой дээр төвдмаа дамагтай одоо 2 чунган азраг нь гарч ирсэн одоо урьдчилаад харагдаж байна. За ари эдэн азрагны өнгөн дээр цэнхэр зэжмнэтээ сайхан хээр азраг нь гараад ирсэн урьдчилж харагдаж байна. За энэ бол одоо халиуны төрмөнгийн хурдан хээр азрагаас сая одоо харагдаад өнгөрлөө. За ари азрагнуудыг манай зориулаач одоо эзэгчтэй авахынд харуулнаа. За хамгийн гардал энэ ягаан авцтай хөхөдөө буурал азраг бол 9 болгийн Отгонбаатарын хурдан буурал азраг. За халиуны бүрөвдөрчийн хурдан хол азраг гараад ирсэн. За цэнхэр гүрдэгтэй хөхөдөө энэ шаргын гиндингийн хүрээний алзаазраг орж ирж байна. Говьтай аймгийн шарга сумын угуул 9 болог сумын аймгийн алдарт юу яаж лавгдөрчийн хурдан халтраазраг мөн одоо урьдчилж харагдаж байна. Эргэжээгийн лавгдөрчийн хурдан халтраазраг одоо гарч ирээд урьдчиллаа. За ингээд арын азрагнуудыг манай зориулаач үзэгчтэй хүндээ харуулж байна. За лавгдөрчийн вэн дээрээс марцсан халтраазраг тэр хамгийн цаа талаар явж байгаа. За наад талаар сайхан борлог азраг гараад ирсэн. Говьтай аймгийн халиун сумын яаж төмрөтийн борлог гэдэг азраг гараад ирсэн урьдчилж харагдлаа. За тэгээд арын мөрдүүдийн хөл ерөн тун ширүүг юм аа. За газраас угларсан 51 алтан дордоо Алтайн нутгийн тэнгэр дор алтан доос өнгөргөж байгаа. Манай зориулаач одоо үзэгчтэй авгиндээ нэг 20-30-аар яваад байгаа азрагнуудыг одоо хөлийг харуулад. За эргээд одоо сайхан урьдчилаад үзүүрийнхээ азрагнуудыг харуулах байх. За хамгийн наадад одоо халиун сумын яаж төмрөтийн борлог гэдэг азраг яваад байгаа. За энэ бол одоо эргэжээгийн лавгдөрчийн алдар гэж баян онгорын 70 жилийн ойц азрагын соёлын аярэгдэж байсан юм ордон адуу. За аймаг гэсэн орон нутгтан бол одоо олон дөрвөлж харагдсан юм одоо ордон адуудаа нэлээд арханаас гарцсан л урьдчилж харагдаж байна. Өнөөдрийн нааданд бас л одоо 5 азрагны нэгэнд яригдэж байсан азраг. За энэ бол одоо халиуны Амрбаатарын за энэ нөгөө үзэгчтэй Алтайн аймгийн 9 болог сумын ганцхан алтраа загсаа харагдаад өнгөрлөө. За гиндингийн өрн алзан азраг энэ цэнхэр тамцтай хүүхэдтэй урьдчилаад харагдаж байна. Өнгөн дээрэн сайхан хул алаг азраг гараад ирсэн. Энэ бол Алтайн аймгийн Түмний сумын яаж Бямжлууны хурдан хул алаг азраг алаг азраг жагсаад одоо шоногдоохон давхдаг азраг байна да. Ард дээр нь бол одоо Алтайн аймгийн шарга сумын яаж гиндингийн өрн алзан азраг урьдчилаад байгаа. За Алтайн нутаг бол одоо харахгүй хордтой. Монгол улсын тод манлай яаж Хадвааsanгийн Батэрдэн за Ахтуу 2 манд тод манлай байна. Максын цэцэг Давгдөржин Ганбаатар, Давгдөржин Сэрэнжигмэд 2 за тэгээд олон сайхан алдартангууд одоо төрөн гарсан байдаг. Алтайн нутгаас одоо 13 улсын алдарт байж төрөн гарсан байдаг да. За үзүүрийн азрагнуудыг дээрээ харцгаая. За хамгийн наадлаар энэ бигрийн галдангийн бар азраг урьдчилаад байгаа. Говьтай аймгийн баян улсын яаж Мөнхөрдний өрн гэдэг азраг 105 дугаартай марцсан наадлаар яваад байгаа. За тэгээд дөрөв дээр бол одоо хөгмөртийн анх 2-ын хурдан буурал азраг, Говьтай аймгийн шарга сумын цог өрвийн хурдан алтар азраг, за анх 2-ын буурал цог өрвийн алтар хоёр бол одоо хоёулаа Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт байж Арилдын Эрдэнэчийн Отгонбаатарын унган адуунууд юм байгаа юм. За авраа авцтай хүүхэдээ сайхан цавдраа азраг урьдчилчлаа. За нөгөө хөтөлж уралдаад байсан 9 болгийн төвшин жаргалын алтар азрагны хөл мэлээхээ заарлаа. Үзэгчтэй цэнхэр зоон өмнөдөө цэнхэр дээлтэй хүүхэдээ сайхан хүрэн азрагныг гараад ирсэн урьдчилж харагдаж байна. За одоо бүгдээрээ үзүүрийн азрагнуудыг ахаа сайхан харъя. За энэ донд цэнхэр зэжмнэтэй ягаан авцтай хүүхэдтэй сайхан хээр азраг бол Алтайн аймгийн халиун сумын яаж төмөрмөнгийн хурдан хээр азраг за Бямжлууны хурдан хонгор алаг азраг бол одоо ингээ гараад ирсэн урьдчилаад байгаа. За авраа авцтай хүүхэдтэй сайхан хүрэн азраг бас одоо ширүүхэн хөлтөөр урьдчилж харагдаж байна. За 9 болгийн Мөнхөргөлийн өрн гэдэг азраг тэр цэнхэр зоон өмнөдөө цэнхэр дээлтэй хүүхэдтэй өрн азраг бол 9 болог сумын яаж Мөнхөргөлийн хурдан өрн азраг байна. За арын азрагнууд донд эргэжээгийн лавгдөрчийн алтар азраг ороод иржээ. Тэр цаатлаар нь ороод ирсэн тэр ногоон авцтай хүүхэдтэй алтар азраг бол Алтайн аймгийн шарга сумын угуул 9 болог сумын аймгийн алдарт яаж эргэжээгийн лавгдөрчийн хурдан алтар азраг наадлаар нь 80 хэд дугаартай эмтэй цэнхэр дээлтэй хүүхэдтэй сайхан хул азрагныг ороод ирсэн байгаа харагдаж байна. Цэнхэр дээлтэй хүүхэдтэй сайхан хул азраг ороод ирсэн. За энэ нөгөө Алтайн аймгийн 9 болог сумын Отгонбаатарын хурдан халиун азраг за мөн одоо Алтайн аймгийн Түмний сумын Баттүрийн хурдан бор азраг урьдчилаад байгаа. За хөтөлж уралдаад байсан Алтайн аймгийн 9 болгийн төвшин жаргалын хурдан алтар азрагны хөл мэлээгээс арчлаа. За энэ хэдэн азрагны өнгөн дээр энэ хийн дээр яваад байгаа цэнхэр зоон өмнөдөө сайхан хүрэн азраг бол 9 болгийн Мөнхөргөлийн хурдан хүрэн азраг цагаан зоон цээшнээдээ сайхан хээр азрагныг гараад ирсэн урьдчилж харагдаж байна. Энэ Батлагрийн хээр гэдэг азраг гараад ирсэн байна. За Түмний Бямжлууны алаг азраг урьдчилгана. За энэ хэдэн азрагны өнгөн дээр за өнгөний азраг Сономын нэмдэн базрын хурдан хол азраг үзүүр аваа гараад ирсэн бол Алтайн 9 болгийн аймгийн алдарт яаж Намын нэмдэн Батуултын хурдан хээр азраг ам хөзүүн дээр гараад ирсэн. За Алтайн аймгийн Бигэр сумын яаж Галдангийн бор азраг Айргийн 3 дээр гараад ирсэн бол Шарга сумын яаж цог өрвийн хурдан алтар азраг Айргийн 4 дээр гараад ирсэн. Цаатлаар нь тод улаан шарвцтай хүүхэдтэй сайхан шарга азраг гараад ирсэн байна. Алтайн аймгийн Баян уул сумын угуул 9 болог сумын харьяат Чимэдржийн мөгдлэрийн шарга азраг ороод иржээ. Үзэгчтэй шүтлэн үрээ увсын нэн шигт одоо 10 бүсийн нэн шиг нааданд Айргийн 3 турталж ирсэн. Дааганда ховдын нааданд одоо төрүүлж ирсэн. За мөн одоо хязаалан үрээ
аймгийн баяр нааданд айрагдаа хүйтлээд тулсан төвийн мөсний шиг нааданд хөтөлж оролцоор байгаад 10 гараа ордолчихсон. Өнгөрсөн жил галдан башиг тааны мэндэлснээ 370 жилийн баруун дэсний шиг наадмыг мөн л одоо их хөтөлж оролцсон да. Сумын 2 жилийн үед айрагдсан ийм одоо хурдан одоо байгаа. За хөгмөртийн анх 2-ийн хурдан буурал азраг тэр цаатлаар нь ороод ирсэн баг харагдаж байна. Говьлтайн бие уулын мөнхөрдний хурдан хүрэн азраг мөн одоо ороод ирсэн үршилж харагдлаа. За цэнкэр дээлтэй үхэтэ сайхан хэр азраг бол одоо нэг гараад ирсэн үршиллээ. За цэнкэр дээлтэй үхэтэ хэр азраг бол дараахан нэг дахь азраг байна. За өнөөдрөлөөч одоо үзэгчтэй авахында харын азрагнуудыг ахаа сайхан харуулах баг. За мөнхөрдний хурдан хүрэн азрагны хөл жаахан саарж байгаа гэмээр харагдаж байна. За хамгийн цаадлаар бол Говьлтайн аймгийн хөгмөрт сумын анх 2-ийн буурал гэж өнгөрсөн жил хөгмөртийнхөө үед айрагдаад мөн одоо ховдын зэргийн үед ч айрагдаж байсан хурдан буурал азраг гараад ирсэн. За цог хүрвийн алтар гэдэг азраг өнгөрсөн жил баян уулдсан бүсийн уралдаанд айрагдаж байсан юм азраг да. Говьлтайн аймгийн Шарга сумын яаж цог хүрвийн уралдан алтар азраг за бүх сумын азраг гэж хүүгийн нэрээр мартсан юм байна да. Өнгөрсөн жил шаргын үед мөн одоо төрүүлсэн. За ингээд өнгөн дээр Хэнтэн аймгийн Зэгэр мандал сумын оногон одоо Говьлтайн аймгийн Жаргалан сумын уугуул бүгд найрамдах Монгол ард улсын сайн малчин аймгийн алдарт яа Сономын нэмдэн бадрын хурдан хоол азраг гарч ирээд хөтөлсөн. За түүний ард тал дээр Говьлтайн аймгийн 9 булаг сумын аймгийн алдарт яаж Намин жимдийн батлалтын хурдан хэр азраг Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт яаж Бадмын агваны оногон одоо Агван багшийн оногон одоо за хамаа үзүү 3-2-2 алтар азраг хоёулаа уул уяны оногон одоо байна. За бараацтай үхэдтэй сайхан хүрэн азрагын ороод ирсэн. За мөнгөтлөгрийн урдан шарга азраг Галдангийн бор азраг анх 2-ийн буурал азраг гэсэн ийм хэдэн азраг одоо өршөлтөж харагдлаа. За Бямбчлууны урдан хол алаг азраг за эргэжээгийн логдорч ялтар азрагын арханаас гарч ирээд нэг нөрүүхэн луршаага туулаад байна үзэгчтэй. За энэ нөгөө цэнхэр цэмстэй үхэдтэй шарган гиндэнгийн урдан хөрөн алзан азраг өршөлж харагдлаа. За мөн одоо шар цэмстэй үхэдтэй 9 булгийн баярлалтын хэр азраг бас нэлээд ширээ хөлтэй өршөлж харагдлаа. За нэг сайхан хонгор уурал азраг нэг өршөлтэй дугаа. За энэ 9 булаг сумын яаж Отгонбаатарын хурдан буурал азраг орж ирсэн. За мөн одоо Халиун сумын яаж Төмөрөтийн хурдан борлог азраг энэ хэдэн азрагны өнгөн дээр одоо ороод ирсэн өршөллээ. Цагаан цайжмнэтэй Батлагрын хэр гэдэг азраг энэ гурван азрагны өнгөн дээр өршөлж харагдаж байна. За тэгээд арын азрагнуудын хөл тон ширүүх юм аа. Говьлтайн аймгийн Халиун сумын яаж Бүрөвдөржийн Халиун гэдэг азраг одоо энэ 64 дугаартай одоо өршлээд байгаа. За Халиун азраг бол одоо гараач жоохон тронхой духн одоо тамирын хурж үйд юм бол одоо тэгээд оролцмаар азраг байна да. За өршөлнаа бүгдээ. За Говьлтайн аймгийн Халиун сумын яаж Төмөрөтийн борлог гэдэг азрагны цаатлаар бол одоо Говьлтайн аймгийн 9 булаг сумын Отгонбаатарын хурдан буурал азраг өршөлж харагдлаа. За энэ нөгөө тархинд гарсан Говьлтайн аймгийн Тонтон сумын Батбарын хурдан бор азраг байна. За баян уулын мөнхөрдний хөрөн азраг өнгөнд дурлцаар байгаа жаахан саарлаа. Хөлн бол одоо жаахан саарлаа. За Говьлтайн аймгийн Шарга сумын гиндэнгийн хөрөн алзан азраг цаатлаар нь Говьлтайн аймгийн Баян уул сумын уугуул 9 булаг сумын Чимэдэржийн мөнхлөгрийн хурдан Шарга азрагын баадгаа Максийн оногон одоо өнгөрсөн жил одоо ламын гэгэний даншиг нааданд дөрүүлсэн хурдан шарга мөрнийхэн төрсөн дүү юм гэсэнтэй мөнхлөгрийн шарга мөрний шарга азрагны хувьд за эргэжээгийн логдорчийн алтар азраг уршиллаа. Энэ одоо Алтайн нутагтаа бол одоо аргагүй хурдан азраг да том жижиг олон уралдаанд дөрүүл яригдж байгаа. Эргэжээгийн логдорч төмөн олон бол түүнийг одоо алиа гэдгээр намдахгүй сайн мэднэ. Алиа логдорчийн хурдан алтар азраг одоо уршилсан Баян онгорын 70 жилийн баяр нааданд азраган зөөлөн айргийн гурав турталж ирсэн. Цэнхэр дээлтэй үгэдтэй хадгаар хөхлийг нь очсон сайхан хүрэн азраг ороод ирсэн уршилж харагдаж байна. Говьлтайн аймгийн Халиун сумын яаж Амарбаатарын хөрөн гэдэг азраг гараад иржээ. Араас нэг ширээ хөхмөлтэй уршиллаа да үзэгчтэй. Говьлтайн аймгийн хөхмөрт сумын яаж анх 2-ийн буурал гэдэг азраг энэ хэдэн азрагны өнгөн дээр уршлаад байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт яаж Арилдын эрдэнэчээ Отгонбаатарын оногон одоо Одонгоо гэж одоо Хэнтэн аймгийн баяр нааданд хурдан Халиун азрагаа 2 төрүүлэгсэн. Сүхбаатар аймгийн баяр нааданд 1 харагдуулсан. Сүүлийн үед одоо Халиун азрагныхаа одоо хурдан хэр азраг бас одоо гарч ирсэн сайн оролдоод байгаа да зүүн тал. За Халиуны Амарбаатарын хурдан хөрөн азраг бол одоо ширээ хөхмөлтэй өршилж харагдлаа. За Говьлтайн аймгийн хөхмөрт сумын яаж анх 2-ийн хурдан буурал азраг энэ одоо хурдан азрагаа Зөвдлийнхэн уйны онхорхой дээр төвдийн маадамхтай энэ одоо хурдан буурал азраг бол тэр хурдан Халиун азрагныхаа төрсөн дөө гэсэн байхаа та Одонгоогийн Халиун азрагны төрсөн дөө гэж одоо дуулсан байгаа юм. За мөн одоо Одонгоогийн оногон Говьлтайн аймгийн Шарга сумын цог хүрвийн хурдан алтар азраг айргийн 3 дээр яваад байгаа. Алтайн хотод одоо унаган намхтай 2 азраганд үзүүрийн 5 азраганд ингээ оролдоод байгаа. За Говьлтайн аймгийн Шарга сумын Жаргалан сумын аймгийн алдарт яаж Сономын нэмдэн бадрын хурдан хоол азраг бол өнгөн дээр гараад ирсэн. 9 булаг сумын аймгийн алдарт яаж Намин жимдийн батлалтын хурдан хэр азраг хамаа үзүүн дээр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт яаж Агван багшийн оногон одоо Агван багшийн оногон ононгийн авраг хэрмэрийг одоо Монголын мөрсөн огч төмөн олон бол одоо адамтгүй сайн мэдэн. За ингээд айргийн дөрөв дээр бол одоо хөхмөртийн анх 2-ийн буурал азраг гараад ирсэн. Говьлтайн аймгийн хөхмөрт сум Монголын их хэлсний одоо хаяан дөрших
Говьалтай аймгийн хөхмөрт сумаас бол одоо олон сайн уяж идрэнгээр сүүлийн үед бүс нутагтаа сайн наадаж байгаа Түмний мянган зэрэг гэдэг уяж баруун бүсийн шиг наадмын соёолынгийн дөрөв 2 жил дараалан урдсан байдаг. За тэгвэл Говьалтай аймгийн хөхмөрт сумын анхуйрын буур лазар өнгөрсөн жил хөхмөртийнхөө ойд айрагдсан ховдын зэрэгтчиж мөн одоо айрагдсан байгаа. За ингээд Халиуны Амрбаатарын хурдан хүрэн газрын дараад ирсэн үршиллээ. За хар дээр нь бол Говьалтай аймгийн Шарга сумын угуул 9 болог сумын аймгийн алдарт уяж Алтайн Түмний мөрөн спорт уяжтан холбооны дөрвөн иргэжийн логдорчийн хурдан алтраа за гараад ирсэн үршиллээ. За энэ алтраа цаг нэг харахнаас гарч ирээд нэг нөрөөхөн дөөлчтэй газар байна та. За мөн чих араас туулсан да. Одоо ингээ үзүүрийн нэг 5 газрын хар дээр нэг 6 7-гийн бүрэн дээр одоо урьшлаад байгаа гэж та нэрж байна. За алтраа цаг яхан арга хурдан газаргаа өнөөдрийн нааданд бас л одоо айрагдад төрүүлнэ гэж олон уяж одоо олон хүн бол одоо таамаглаж байсан. За Говьалтай аймгийн Халиун сумын Амрбаатарын хурдан хүрэн газар гараад ирсэн. За Халиунаас бол одоо Монгол улсын алдарт уяж Туанжоо за түүний хөө гам төмөр гээд олон сайхан алдартангуудаас одоо төрөн гарсан байдаг. Хар азрын руу Халиун сум бол одоо Монголын одоо 21 аймгийн 360 гаруй одоо сумдаас бол хадууны төсөөр нэрлэгдсэн 3 хон сумын нэг бол одоо Халиун сум. За дархан уул аймгийн Хонгор сум, Говьалтай аймгийн Шарга сум, Говьалтай аймгийн Халиун сум гэх хадууны төсөөр нэрлэгдсэн 3 хон сум байдгийн нэг нь бол Говьалтай Халиун. За хөхмөртийн анхуйрын урдан буур лазар Амрбаатарын хүрэн газрын өнгөн дээр урьшлаад байгаа. За Амрбаатарын хүрэн газрч бас нэг арханаас гарч ирээд нэг явс хийж оролдох нэ. За хүүхдэн зөвдлийнх нь намайг нэг жаахан хамтаар бол даадлуудаар урьшлуулад байгаа. За одонгоогийн өнгөн анхуйрын урдан буур лазар дахил дондоо шилгээж байгаа харагдаж байна. За тарханган тал дааж мартсан юм байна. Тамиртайхан ч байгаа юм байна. Өнөөдрийн нааданд бас л одоо тун нөрөөхөн сайхан уралдаад байгаа да. За 6 дээр одоо иргэжийн логдорч хурдан алтраа цаг за үзүүрийн 3 газрын байршлагдлаа. Наадлаараа Номын Жимдийн Батултын хурдан хэр газар за ахиад л одоо Сонмын Дэмдэн Базрын хол газар хөтөлж игэлээ. За хавирга матаас мөхтрэг их сайтын арганы мод шиг энэ хол газраа бас онцгой хурдан газар юм а. Энэ Алтайн хотод бол одоо олон дөрвөлж харагдж байгаа да. Өнгөрсөн жил Алтайнхаа одоо 2 үсгийн уралдаанд хоёуланд нь дөрвөлээ. Жаргалангийнхаа 90 жилээр мөн одоо төрүүлж исэн санагдаад байгаа юм да. За ингээд үзүүрийн 3 газар засарчсан байгаа. За 4 дээр бол Говьалтай аймгийн хөхмөрт сумын анхуйрын буур газар. За 5 дээр бол Говьалтай аймгийн Халиун сумын Амрбаатарын хүрэн газар. За 6 дээр бол Говьалтай аймгийн 9 болог сумын Алтайн Түмний мөрөн спорт уяжтан холбооны дөрвөн аймгийн алдарт уяж иргэжийн логдорчийн хурдан алтраа гараад ирсэн. За логдорч гэдэг уяж ирнэ Алтайн нутагтан төдөөгийн баруун бүс нутагтан бол одоо онцгой сайн нааддаг хурдан уртулаг мөрдийг сайн үйдэг ийм одоо уяж хүн байдаг. За үзүүрийн 3 газраа за 3 дээр бол одоо Говьалтай аймгийн Шарга сумын уяж цог өрвийн хурдан алтраа цагаа баадгаа цог өрвийн бүх сумын газар гэж хүүгийнхэнээр тэрмардуулсан юм байна лээ. За Дамдын Базрын хол газрагч нь хол салаа явжжээ. Говьалтай аймгийн Шарга сумын угуул улсын сайн малчин аймгийн алдарт уяж Сонмын Дэмдэн Базрын хурдан хол газраа Хинтийн аймгийн Цэнкэр мандал сумын янаган одоо за Хинтийн Цэнкэр мандлаас Сандаг дөрчийн Оонон хар гэдэг газар 1997 оны улсын хөр нааданд амаа үзүүлээд 98 оны Монголын шигшин урдан мөрдийн их урд оролдоонд айрагдж байлаа. 97 оны өвгөн үеийн нааданд мөн одоо төрүүлж байлаа. За мөн одоо Хинтийн Цэнкэр мандлаас улсын алдарт уяж дугур сүрэнгийн заарлалцраг гэж одоо баг шатлаа улсад төрүүлээ. Эзаалан хүрээ төрийн нааданд амаа үзүүлж байлаа. Цэнкэр мандал сум баяхан аргагүй хурдтай. За ингээд аман үзүүн дээр Говьалтай аймгийн 9 болог сумын аймгийн алдарт уяж Номын Жимдийн Батултын хурдан хэр газар гараад ирсэн энэ Баян уулын уугуул хүнтэй Батулт Номын Жимдийн Батулт гэж одоо Баян уул сумын уугуул хүн. За 3 4 дээр одоо 1 айлын 2 хатуу ингээд урьшлаад байгаа да. Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт уяж Харилдын Эрдэнэчрийн Отгонбаатар. За зүүн талынхан мөрний орхойтныхан бол одоо Хотонгоо гэдгээр нандахгүй сайн мэднэ. За ер нь одоо төвдийн маа дамгтай одоо хурдан унаган адуунууд нь төв алхаас арайхан баруун тийш гараад л энэ Алтайн хотыг ховд баян онгоржигд гарч ирээд л ер нь мордсон болгондоо харигдад төрүүлээд байгаа юм одоо сайн адуутай альдаа Харилдын Эрдэнэчрийн Отгонбаатар гэдэг. За 3 4 дээр бол одоо 2 унаган дамгтай азарган ингээ урьшлаад байгаа. За анхуйрын буур лазар хөхмөртийн анхуйрын буур лазар за ар дээр нь иргэжийн логдорч алтраа азарга 5 руу шургалаа азагштай. За цаг өрвийн алтраа азарга бол одоо 3 дээр яваад байгаа. Өнгөрсөн жил Баян уулын бүсийн уралдаанд айрагдж байсан Шаргын ойд одоо мөн төрүүлсэн ийм одоо хурдан адуу байгаа. За өнгөн дээр нь бол Говьалтай аймгийн 9 болог сумын аймгийн алдарт уяж Номын Жимдийн Батултын хурдан хэр азарга одоо хам үзүүн дээр гараад ирсэн. Говьалтай Баян уулын угуул 9 болог сумын яриад Номын Жимдийн Батултын хурдан хэр азарга за энэ хэр азаргач нарийн энэ наашаа гараад ирсэн баг чинь хул азарга цаашаа явчуу хэр азарга наашаа явчуу. За хэр азаргач өнөөдрийн нааданд тусаад одоо хурдан шуухан байгаа юм байна да. Хул азарга бол нэлээд цаагаар явсан байгаа харагдаж байна. Хэр азарга л одоо ингээд наагуур л одоо ингээд аялчих шиг болох юм да. За тийм байна. Хүүхдийн зөвдлийнх нь одоо шанаар угойдаад явахыг бодоод хэр азарга за тийм байна. Цаадлын азаргнууд замаараа явж байгаа юм байна. Наадлын хэр азарга ингээд замаас гарцсан нэлээд наагуур гарч ирээд одоо за ингээд газрын жийж рүү харахгүй задарч байгаа юм байна. Өнөөдрийн нааданд энэ хэр азарга
ирнэ. Зам анахгүй хурдан байгаа азраг байна. Хөлсөн ч одоо ингээд дүүрэн сайхан гарч асан. За хээр азраг одоо замаасаа гарчихгүй бол дөрүүлхэн тодорхой боллоо. За ингээд намын жиндийн Батболтын хурдан хээр азраг төрүүлэн гэж түмэн олны уйсгасан бол Говьалтай аймгийн Жаргалан сумын улсын сайн малчин Сономын нэмдэн базрын хурдан бол азраг ам хөзөөдөж шог руу хурдан хээр азраг айргийн 3 турталж хөхмөртийн анх 2-ын буур азраг айргийн 4 турталлаа. За айргийн 5 дэрэгжигийн 5 дөржийн хурдан халтар азраг хурдаллаа. За 6 талууны амар баатын хөрөн азраг. За 7-ын Говьалтай аймгийн Тонтон сумын яаж Бямчлууны хонгорлог азраг 7 турталсан бол Говьалтай аймгийн Баян уул сумын угуул 9 булаг сумын хаяад Чимэдэржийн мөхтлэгрийн шараг азраг 8 турталлаа. Шүтлэн үрээ засгийн газрын тогтоолтын өсвийн уралдаанд хайрагдаж байсан. За шарах сумын яаж Хиндэнгийн хөрөн алзан азраг 9 турталлаа. За 9 булаг сумын яаж Баяр болтын хэр гэдэг азраг 10 турталж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За 9 булаг сумын яаж Ган сүхийн алтар азраг 11 турталж байна. Эргэжгийн лаг дөржийн үеийн дээрээс марцсан Ган сүхийн алтар азраг. За энэ нөгөө Батлэгрийн хурдан хээр азраг 12 3 багцаагаар орсон бол халиуны төмөр хотын хурдан борлог азраг бас их дээгүүр орж харагдаж байна. За энэ нөгөө цэнхэр цэжмнэтээ сайхан хээр азраг бас их дээгүүр орж харагдлаа. За арын азрагнуудыг бүгдээрээ сайхан харцгаая. За хөөдөд одоо тон ширүүх юм аа. Говьалтай аймгийн Шарах сумын яаж 50-ны бараг гэдэг азраг 20 милион гаргаад орчиж харагдаж байна. За ийхүү Говьалтай аймгийн 9 булаг сумнаа зохион байгуулагч Алтайн хавар 2015 уралдааны хадуун зүргийн мандаа хурдан азрагны уралдаан бодлонгоо сайхан болж өрөөнд орлоо. Шилдэг машин дээр байна. Энэ яагаад маань Скотрайм уулын юм авган багш өнөг адуу надад хятад үрээрч олон удаа намайг хэлүүлж байгаа юм хатар байна. Миний нэг 14 настай Цэрэн сумья гэдэг хүүг төрүүлглээ. Энэ өмнөх жилдээ уралдааг цааланда ам өнгөцүүлчихсэн адуу Судан хайрхан технологид хорж асаад байгаа маа. Азраг сайхан харагдлаа дөрвөр Говьалтай аймгийн Хөхмөрт сумын анх 2 гэдэг хүний онгоос. Азраг энэ жил ховдод нэг тавигдсан. Тэгээ сая энэ дээр тавигдчих. Өмнө нь зэргийн ойд нэг айрагдсан, мортихоо ойд бас айрагдсан. Одоо авчих азраг. За баярлалаа. Өөрийнхөө хоёр азрагны хоёр дээрсэндээ бас баяртай байна. Энэ халтраа зурмболохоор Сүгбаатар аймгийн Уулаангийн Эрдэнэ очир Батганбаатар гэдэг хүний унгаа дөө. Тэгээд энэ гансхийн бас бол гэдэг бүлэхээ надад өгсөн. Өмнө жилүүд нь болохоор нодлоо сумынхаа 90 жилийн Шарах сумын сумынхаа 90 жилд хоёр төрүүлсэн. Энэ азраг Говьалтай аймгийн Жаргалан сумын Монгол улсын сайн малч аймгийн алдартай Дандин мөдөр зээх байна. Энэ жил одоо 4-5 дахь хуянд орж байна. Нэг төрлөөд нэг ам үзүүлээд наа эрт нэг 10 гараад 6 гарна гэсэн. Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын буяах юмгаа дөө. Одоо ерснөөс аймаг өсөө уралдаанд 4-4-5 хайр орж байгаа дөө. Одоо яг сайхан дууралчлаа. Тэгээд энэ нэг жаахан хөлөндөө нэг жаахан эмзэглээ. Тэгээд өнөөдөр бас нэг хайр гэлчлээ. Энэ гайгүй ер нь соёолондоо нэлээд сайн уралдсан Баян хонгорын аймгийн 70 жилийн соёолондоо гуруулсан. Тэгээд яг аймаг тэрэнд одоо тэгээд айрыг тасрахгүй байгаа азраг та. За энэ Говьалтай аймгийн 9 булаг сумын Алтайн Түмний мөрөн спорт уяжлан холбоо Говьалтай аймгийн мөрөн спорт уяжлан холбооноос зохион байгуулж буй Алтайн хавар 2015 уралдааны адуун зүргийн мандаа хурдан азрагны уралдаан төрүүлж харагдсан хурдан шандас түмэн эхүүдийн алдар цолыг дуудаж байгааг үзэгчтэй охин харж байна. За Говьалтай аймгийн 9 булаг сумын Харьяат Баян уул сумын угуул аймгийн алдартай яаш намын жимний Батболтын хурдан хээр азраг Сүхбаатар аймгийн уул уян сумын Агван багшийн унаган одоо төрүүлэн ирж түмэн олныг үсгэж тод магнаа торгон жолоо өргүүллээ. За аймгийнхаа баяр нааданд бол соёолын үрээ хамаа үзүүлж байсан юм одоо хурдан азраг юм байна. За хамаа үзүүнд бол одоо Говьалтай аймгийн Жаргалан сумын угуул улсын сайн малчин аймгийн алдартай яаш Сономын нэмдэн базрын хурдан уул азраг хурдаллаа. Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын унаган одоо өнгөрсөн жил аймгийнхаа Алтайн хавар болон Баян уулын бүсийн уралдаан тус одоо төрүүлсэн Жаргалан сумынхаа 90 жилийн баяр нааданд мөн одоо төрүүлсэн том жижиг олон уралдаан төрүүлж яригж байгаа юм одоо хурдан одоо Говьалтай аймгийн Шарах сумын алдартай яаж цог өрөө хурдан алтар азраг бол одоо айргийн 3 турталсан Хөхмөрт сумын анх 2-ын буур азраг айргийн 4 турталсан за 3 4 2 азраг бол одоо хоёулаа Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдартай яаж Эрдэнэ чирийн Отгон баатын унаган одоо за айргийн 5 бол одоо Говьалтай аймгийн Шарах сумын
Угуул 9 булаг сумын уяач аймгийн алдарт яаж эргэжээгийн дагуулрын урдан алтраа цагаад тус урдалж уйсан эзэн онсон хүүхэд наадамчин одноон бол одоо баясгалаа. За ингээд дөрөв жаргацсан ордон шинж Түмний хөөдийн алдар цолыг дуудаж байшинлыг гартуулан хөөд бэлэн болжээ. За ингээд түрүү магнаад бол 9 булаг сумын аймгийн алдарт яаж намын Нэмдийн бат болдын ордон хээр азраг хурдалсан. За хээр азраг бол өнөөдрийн наадамд бол одоо харахгүй хурдан байлаа. За ингээд хээр азрагны бол одоо байшинлыг гартуулан өгч байгааг үзэгчтэй ахын харж байна. За ам хүзүүнд бол одоо улсын займалчин Сонмын Нэмдэн базрын ордон хол азраг хурдалж саагаа Алтайн хөлмөртийн анхуурын буурал азраг дөрөв турталсан. За шарах сумын цог өрөө ордон алтар азраг айргийн 3 турталсан. За эргэжээгийн дагуулрын алтар азраг бол айргийн 5 одоо тус урдаллаа. Сая дөрүүлжинд очиж ам хүзүүлсэн. Юунд бас төрүүлсэн нэг төрөө 2 ам үзүүлж энэ жилийн наадам 5 наадам тавьлаа. Нэг 6-аас нэг төрүүлсэн. Өнгөрсөн жил миний холоодорго дөрүүлжинд 90 жилийн ам үзүүлсэн. Энэ дээр бас төрүүлсэн жаргалан сумдаа энэ бүсийн уралдаанд баяулдаар төрүүлсэн. Энд бас энэ төрүүлсэн хавчиж байгаа зэрэг 2 төрүүлсэн. 2 аймагт миний холоодорго 4-5 төрүүлж амаа хөдөлж явна дөө. За эрхэм өнтөө зөвштэй Алтайн аймгийн 9 булаг сумнаа зохион байгуулагч Алтайн хавар 2015 Алтайн аймгийн аврын бүсийн урд морьтой уралдааны урдан их насны мэргааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчтэй ахын харж байна. За их насны морьтой уралдаанд бол газраас ударсан 87 алтан дорд бүртгүүлээд ийхүү одоо гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчтэй ахын харж байна. За энэ уралдаанд бол одоо Алтайн аймгийн бүх сумдаас гадна Завхан аймаг, Баян хонгор зэрэг аймгаас одоо уяачд хурдан урт хөлөмөртөөгөө оролцсон ирсэн үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам болж байна. За Алтайн аймгийн мөрөн спорт уяачдын холбооноос бол одоо жилүүрийн хавар энэхүү Алтайн хавар уралдаанаа зохион байгуулагддаг уламжлалтай. За өнгөрсөн жил 5 дугаар сард 6 насны урд морьтой уралдааныг зохион байгуулж байлаа. За ингээ бүх мөр төхөөрөмжийнхөө цаагуур бүрэн сайхан үржигсэн. За манлайлагчийн дөхөөгоор их мөр ирэх гээд бэлэн болсон. За оржидөө Алтайн аймгийн 9 булаг сумнаа зохион байгуулагдж бай. Алтайн аймгийн хаврын бүсийн урд морьтой уралдаан Алтайн хавар 2015 уралдааны их насны мэргаанахаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Газраас ударсан 87 алтан дорд ийхүү гандургун дуурайгаар газар өмбөрдөн Алтайн нутгийн тэнгэр дор алтан доосоо өргөж байгааг үзэгчтэй охин харж байна. Тод улаан ширвцтай хүүхэдтэй сайхан буган алтармарын наадалдтай урьдчилаад харагдаж байна. Энэ бол Алтайн аймгийн Тонкол сумын яаж баяр магны алтармар гараад ирсэн урьдчилаа. За тод улаан хувцастай хүүхэдтэй сайхан хээрмөрийн хамгийн наадлаар одоо гарч ирээд урьдчилж харагдаж байна. За тун утгах одоо манай зөвлөж үзэгчтэй охиндээ үзүүрийн мөрдүүдийг харуулах байх. Саарал дээлтэй хүүхэдтэй сайхан саарламар нэг гараад ирсэн урьдчилж харагдаж байна. Нилээн том хүүхэд унчсан сайхан саарламар нэг гараад ирсэн. Цаатлаар нь сайхан хээрмөр. За энэ хийн дээр яваад байгаа буган алтармар өнгөрсөн жил Алтайн аймгийн Баян сумнаа болсон аймгийн хойд бүсийн урд морьтой уралдаанд аярагдж байсан Алтайн аймгийн Тонкол сумын яаж баяр магны урдан алтармар баяр магна гэдэг байж одоо 2 их насны мөрмөрдүүлээд хоёулангийн одоо аярагдуулж ирсэн байгаа. Алтайн хаварт аярагдууллаа. Баян уулд аярагдууллаа. Ямар ч сан одоо аймгийн бүсийн уралдаанд энэ алтармар одоо аярагдж байсан юм одоо урдан одоо за ингээд үзүүрийн мөрдүүдийг харъя. За хар гүрдэгтэй хүүхэдтэй сайхан гэдгэр дүүхэн зэрэдмэр гараад ирсэн. Энэ одоо өнгөрсөн жил одоо бүсийн уралдаанууд их хөдөлж уралдаа тархинд уралдаад ирсэн Маймбэрийн урдан мөрмөр гараад ирсэн урьдчилж харагдаж байна. За өнгөний 2 мөрний цаатал сайхан саарламар нэг гараад ирсэн урьдчилаа. Алтайн аймгийн Чандман сумын үеж самбуугийн саарл гэдэг мөр гараад ирсэн урьдчилаа. За наадлаар нь бол одоо хүрэн дээлтэй үгэдээ зоон өмнөтэй сайхан хээрмөр гараад ирсэн энэ ядмын алцахгүй урдан хээрмөр одоо гараад ирсэн урьдчилж харагдаж байна. Зөвхөн Алтайн аймгийн үеж алцахгүй урдан хээрмөр одоо гараад ирсэн урьдчилж харагдлаа. За одоо манай зөвлөж үзэгчтэй охиндаа үзүүрийн мөрдүүдийг ахаа сайхан харуулах байх. За энэ бол одоо ингээд харийн мөрдүүд.
За арын мөрдүүдийн одоо зулг үүсэл задрайг угаа мордын одоо хөлийн эдрийг үүсэд арилааг байгаа. За ер нь одоо тун ширүүхэн байна. За их насны мордын уралдаан бол одоо аргагүй хурдан байна. За говьалтай аймаг Алтайн нутаг бол одоо аргагүй хурдтай нутгаа. Сүүлийн үед бол одоо Алтайн нутгаас Монгол дөрвийн хоёр наадмын олон сайхан ариг дөрөв хүртэж тодорж байгаа. За баяр магны ордон халтармарны цаадлаар сайхан буурлмар гараад ирсэн. За энэ буурлмарыг одоо Монголын мөр сонсч дандахгүй сайн мэднэ. Говьалтай аймгийн Халиун сумын аймгийн алдарт яаж Алтан Цэцгийн Баатарын нэмийн буурлмар. За нутгийнхан бол одоо Товрын буурал гэдгээр нандахгүй сайн мэднэ. За ягаан цэжнээтэй сайхан хулмар орж ирлээ. Говьалтай аймгийн Эрдэнэ сумын яаж цогийн хул гэдэг мөр орж ирлээ. Үзэгчтэй хамгийн надлаар ороод ирсэн ягаан цэжнээтэй сайхан хулмар бол одоо Говьалтай аймгийн Эрдэнэ сумын яаж цогийн хул гэдэг мөр ороод ирлээ. За цаадлаар нь цэнкэр дээлтэй өгөхтэй сайхан хулмар уршилж байгаа харагдаж байна. Говьалтай аймгийн 9 болог сумын яаж цог 2-ийн урдан хулмар байна. За 3 мөрний хамгийн наадад Эрдэнэ сумын цогийн урдан хулмар яваад байгаа бол дунд талд нь Говьалтай аймгийн Төнкөл сумын Баяр магны урдан гуган алтармар. За цаад талд нь бол Говьалтай аймгийн Халиун сумын аймгийн алдарт байж Алтан Цэцгийн Баатар нэмийн урдан буурлмар гараад ирсэн. Миний мэдхээр аймгийн баяр нааданд 2 харигдсан. Өнгөрсөн жил хамаа үзүүлсэн. За хавдын нэшигдэж бас их дээгүүр урдсан юм да. За энэ эдмөрний өнгөн дээр сайхан буурлмар нэг гараад ирсэн уршилж харагдаж байна. Говьалтай аймгийн Тайшир сумын яаж Баталдын буурал гэдэг мөр гараад ирсэн байна. Тогтхын Баталдын буурлмар гараад ирсэн уршилж байна. За тогтгоовны дөрөнд одоо хурдан цагаан зоохор азрах нь одоо азрахтай уралдаж байгаа харагдаж байсан. За тэгвэл буурлмар нь бас л одоо гараад ирсэн. Тарихны нэг 10-аад мөрний ард дээр гараад ирсэн уршилж харагдлаа. За манай зөвлөж одоо үзэгч та бүхэндээ ахаад үзүүрийн мөрдүүдийг одоо сайхан харуулах баха. За аршаага хитрхийг суух юм бол одоо чаахан өндлөнгийн тоосож чиглэгдэж байна. За цогийн урдан хулмар. За Товрын буурал гэдэг мөрийн наадлаар гараад ирсэн. За энэ одоо яг өөрийнх нь нутгийн унган одоо юм байлаа. Зүүн талын адуутай одоо аргагүй сайн уралдаж байгаа Алтайн нутгийн гал унган адуу гэх юм бол яхан аргагүй энэ Алтан Цэцгийн Баатар нэмийн хурдан буурлмараа том жижиг олон уралдаан дөрүүлж яригдж байгаа. Өнөө жил одоо тун хурдан байна гэж дуулдаж байсан. Бооцоод уралдаанууд одоо хайрэгдэд дөрүүлээд байгаа дуулдаж байсан. За Алтан Цэцгийн Баатар нэмийн буурлмар гацаа хурданмар цаадлаар нь бол Говьалтай аймгийн 9 болог сумын цог 2-ийн урдан хулмар гараад ирсэн. За 3 дээр бол Говьалтай аймгийн Төнкөл сумын яаж Баяр магны урдан алтармар гараад ирсэн. За Говьалтай аймгийн Эрдэнэ сумын цогийн хулмарны буруу талаар дуудаад ороод ирсэн. Буурлмар бол одоо Говьалтай аймгийн Тайшир сумын Баталдын урдан буурлмар. Түрүүнд одоо унган намагтай 2 азраг найрагдчихсан. Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдарт яаж Эрдэнэ Учрын Отхон Баатарын унган адуу, Одонгоогийн унган адуу, Зөвдлөгийн гойны онхорхой дээр Төвдмаа дамагтай урдан буурлмараа өнгөрсөн жил Баян уулд болсон бүсийн уралдаанд түрүү магнад хурдалж байсан байгаа юм. За мөн одоо Алтайн хавар уралдаанд айрэгдлүү. За мөн одоо Одонгоогийн унган тогтхын цагаан зоохор гэдэг адуу одоо өнгөрсөн жил Алтайн хавар уралдаанд айрэгдэж байсан. За энэ Алтайн нутагт одоо Одонгоогийн унган олон адуу гарч ирсэн юм байна. За ингээд Баяр магнын буган алтар гэдэг мөрчн гарч ирээ тасрах юм бол удаа үзэгчтэй жижигхэн биетэй байгаа үеиндээ их тэнцүүхэн уран дагвалтай энэ урдан буган алтар мөр өнгөрсөн жил одоо Алтайдан бас айрэгдэж байсан тийм одоо урдан адуу. За Баталдын урдан буурлмар ард дээр нь одоо дохоод ирж харагдлаа. За арын мөрдүүдийг манай зөвлөж одоо үзэгч та бүхэндээ хайж ухаан сайхан харуулъя. За сайхан саарламар битүүн нэмнэтэй хээрмэр гараад ирсэн байна. Говьалтай аймгийн 9 болог сумын аймгийн алдарт тэгээд Дархан Баатарын элбэг хэр гэж энэ аймаг сумар нутагтаа олон дөрүүлж харагдсан сайхан хээрмэр мордож байсан. Тэр одоо арын эдмэрэнд нэлээхэн ширүүтэй одоо оршиж харагдлаа. За тэгээд арын мөрдүүдийн хөлөр нь тон ширүүхэн. За эндээс л бол одоо энэ Алтайн хавар 2015 уралдааны айрэг дөрөвний мөрдөд л одоо тодрандаа араас одоо туулаад гараад ирэхийг одоо газаргүй дөрөнд одоо эргэжийн лавдэрч ордон алтраас их туулаад одоо айрэгдсэн байгаа юм. Ядмын алцахгүй ордон хээрмэртэй тун адилхан мөр одоо өршлээд байгаа даа энэ. Зоон нэмнэтэй сайхан хээрмэр бол одоо энэ халдцсан хээрмэртэй одоо тун адилхан мөр өршилсэн. За одоо арын мөрдүүдийг 20-30-аар яваад байгаа мөрдүүдийг манай зурлаж үзэгчтэй өхөндөө харуулад өгөх шиг байна. За арай жоохон олохноос цаад за ойрхон нэг хүүхдийн номер дүүрэн сайхан тусаад ирэх юм бол одоо үзэгчтэй өхөндөө бол тэрний мөр энэний мөр гэдэг одоо дуулах одоо бүрэн боломжтой. За энэ бол одоо үндсэндээ нэг 20-30 багцаагаар яваад байгаа мөрдүүдийг одоо манай зурлаж харуулж байна. За саарал дээлтэй үгдээ сайхан саарламар мордсон тэр одоо өршилж харагдж байна. Эргэжийн логдорч байна дээрээс мордсон сайхан хүрэн мөр одоо гараад ирсэн өршилж харагдаж байна. Энэ ногоо уцтай үгдээ сайхан хүрэн мөр бол Говьалтай аймгийн Шаргал сумын явгоо 9 болог сумын аймгийн алдарт яаж Алтайн Түмний мөргийн спорт яжтын холбооны дөрвөн эргэжийн логдорч янаас мордсон болтой гэмээр сайхан хүрэн мөр одоо гараад ирсэн өршиллээ. За цаадлаар нь сайхан бормор нэг гараад ирсэн өршилж харагдаж байна. За Говьалтай аймгаас одоо Монгол улсын тод манлаа байж 3 төрөн гарсан байдаг. За алдарт байж бол 10 гаруй төрөн гарсан байдаг. За манлаа байж бол одоо 2 төрөн гарсан байдаг. За яга авцтай хүүхэдтэй нэмнэтэй сайхан хүрэн алдсан мөр нэг гараад ирсэн өршилж харагдаж байна.
За хүрэн дээлтэй хүүхэдтэй гөхлөн бодолтой сайхан хүрэн мөрийн Говьалтай аймгийн дэлгэр сумын Цэнэргүй хүрэн гэдэг мөр гараад ирсэн мөршилж харагдаж байна. Өнгөрсөн жил аймгийнхаа баяр нааданд айргийн тав дурдж байсан зэрэг Цэнэргүй хүрэн гэдэг мөр одоо ширүү хөнгөлтэй өршиллээ. За бараа хавцтай хүүхэдтэй сайхан хулмөр нэг гараад ирсэн гуйлангийн Эрдэнэ үеийн урдан хулмөр мөн одоо гараад ирсэн мөршилж харагдлаа. За манай зурлаач одоо зөрж өнгөрөөд байна. За зэнкэр дээлтэй хүүхэдтэй сайхан хулмөр Говьалтай аймгийн 9 бүлэг сумын цог үерийн урдан хулмөр Говьалтай 9 бүлгийн цог үерийн хул гэдэг мөр энэ бас л одоо их л харсан мөр шиг санагдаад байна. Цог үерийн урдан хулмөр за бас л одоо хурдталмаар юм байлгүй дээ. За ингээд одоо нэг 80 хэдэн алтан дууртуудыг ингээд тархилж уралдаад байхыг одоо энэ одоо гарцаа хурдталмаар байна. За Говьалтай аймгийн 9 бүлэг сумын цог үерийн хул гэдэг мөрийг одоо их л харсан мөр шиг санагдаад байна. За ямар ч гэсэн одоо ингээд үзүүр эдэмрэнд ингээд гараад ирсэн мөршилж байгаа. За өнгөн дээрээ гараад ирсэн юм байна. Холхон салцсан юм байна. За ам үзүүн дээр товрын буурлмөр наад талд нь бол одоо Говьалтай аймгийн Тайшир сумын Батулдын буурлмөр гараад ирсэн. За Батулдын буурлмөр бол одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын Эрдэнэчийн Отгон Баатарын Унаган адуу. За өнгөн дээр нь яваад Алтан цэцгийн Баатар нэмийн буурлмөр бол одоо яг өөрийнх нь одоо Нутгийн Унаган адуу. За том жижиг уралдаанд бол нэг 40 гаруй айрагд дөрүүлээд байгаа гэж эзэн үе чинь ярьж байлаа. Энэ бол одоо яахан аргагүй гарцаа байхгүй урдмөр Алтайн нутгийн аргагүй урдны хэсний мэр гэх юм бол энэ Говьалтай аймгийн Халиун сумын аймгийн алдарт байж Алтан цэцгийн Баатар нэмийн хурдан буурлмөр. За өнгөрсөн жил одоо ховдын шиг нааданд аймагтай хамаа үзүүчээ давхар ягаар ховдод очиж тэр баруун бүсийн шиг нааданд бас л одоо их дээгүүр оролцсон да. За өнөө жилийн хувьд одоо том хурдан байгаа мөр за хамаа үзүүн дээр яваад байгаа энэ Батутгийн хурдан буурлмөр за Говьалтай аймгийн Тайшир сумын Батулдын хурдан буурлмөр өнөө жил одоо 6 настай авчиг мөр да өнгөрсөн жил морин соёлын одоо баян уулын бүсийн нааданд одоо түрүү мөгнөд хурдалсан юм одоо хурдан адуу байгаа. За 4-5 мөрдийг гарыг за 4 рүү үзэгчтэй Говьалтай аймгийн баян уул сумын аймгийн алдарт бай цэсүрнгийн сартай өрөмөр ороод иржээ. За түүний наадлаар ягаан замцтай хүүхэдтэй сайхан хээрмөр нэг ороод ирсэн өршөлж харагдаж байна. Ягаан замцтай хүүхэдтэй сайхан хээрмөр энэ Говьалтай аймгийн баян уул сумын Батбаярын урдан хээрмөр байна. Говьалтай баян уулын Батбаярын хээрмөр цэсүрнгийн сартай өрөмөр хоёулаа одоо холбоотой өршөллөө. За цаатлынхан цэсүрнгийн өрөмөр өнөө жил ховдын дэрвд болсон Ховд аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурдалсан юм байна. За тэрхүү уралдааныг одоо ТV телевиз үзэгчтэй охиндоо өргөсөн. За ингээд цэсүрнгийн урдан өрөмөр за Говьалтай аймгийн баян уул сумын Батбаярын урдан хээрмөр хоёр холбоотой одоо ингээд араас уршилчлаа. Энэ хоёр одоо ингээд 4-5-ын багцаагаар 4-5 дээр яваад байгаа хоёр мөрийг одоо манаас өглөөж үзэгчтэй охиндоо харуулж байна. За ихэд суугаад одоо арийнхаа мөрдүүдийг нэг за нэг 10-20 хүртэл одоо харуулж хэрэгтэй дээ. За яг одоо сая шиг ойрхоноос ахын харуулах хэрэгтэй. За товрын буурлмөр одоо ам үзүүн дээр Батулдын буурлмөр айргийн 3 дээр за Говьалтай аймгийн 9 бүлэг сумын цог үерийн урдан хулмөр бол одоо нэлээд он салсан байгааг одоо үзэгч авахын сая ярьлаа. За Говьалтай аймгийн 9 бүлэг сумын аймгийн алдарт байж Дархан Баатарын Элбэг хэр гэдэг мөрийн Сүхбаатар аймгийн Асгад сумын Унаган адуу юм байна. Аймаг сум орон нутгата олон дөрүүлж харагдсан да. За энэ нөгөө Тулгалтай Батцаргалын урдан алтрамаар орж ирж байна. Онгуу алтар гэдэг мөр нь бол да Монгол улсын мэлээ байж онгуугаа урдан алтрамаар байх хэвээр гуйлангийн Эрдэнэ үеийн хурдмөр бас одоо орж ирлээ. Цэнэргүй хурдан хурмөр энэ төмөрний өнгөн дээр орсон бол Говьалтай аймгийн Эрдэнэ сумын цогийн хурмөр бас одоо оршилж харагдлаа. За тэгээд арын мөрдүүдийн хөлөөр ер нь одоо тон ширүүхэн байгаа. За мөрдийн намрыг бол ихээхэн жил гасан юм уралдаан болж байгаа. Энэ бор дээлтэй үгэдийн энэ хэрмэр чинь ядмын алцахгүй хэрмэр энэ явж байгаа юм шиг байна та үзэгчтэй. Төрөний нэмнэтийн хэрмэр одоо арайхан биш юм шиг байна. За энэ эргэжийн лавдэрч урдан алтармаар уршаалаа. Энэ одоо бас л аймаг сум орон нутгата Алтайн шинжлэх хурд уралдаандаа бас хайргад төрүүлж ирсэн ийм одоо хурдан адуу байгаа. За энэ хүрэн дээлтэй үгэдээ жижигхэн алтармаар бол одоо энэ Говьалтай аймгийн 9 бүлэг сумын ядмын алцахгүй хурдан хэрмэр энэ л орж ирж байгаа юм шиг байна да үзэгчтэй. Ядмын алцахгүй гэж одоо хоёр чэрмэр байх хэвээр да. За энэ бол одоо үндсэндээ нэг 14-5-ын багцаагаар 10-ын бүрэн дээр яваад байгаа мөрдийг одоо манай зөвлөж үзэгчтэй өхөндөө харууллаа. За Синкэр оцтой хүүхэдтэй бормор орж ирж байна. Говьалтай аймгийн баян уул сумын яаж ундрахын бор гэдэг мөр өнгөрсөн жил баян уулын бүсийн нааданд айрагдж байсан санагдаж байна. Ундрахын бормор ороод ирлээ. Хар дээрэн сайхан шаргамөр мөн одоо ороод ирсэн мөршилж харагдлаа. За нэмнэтэй Говьалтай аймгийн Халиун сумын амар санаагийн урдын шаргамөр байна. За ундрахын бор гэдэг мөр энэ одоо уршиллаа. 7 настай мөр бол одоо 2013 онд одоо Өрөнгө аймаг зохион байгуулагдсан түүхэн мөнгөрсөн төрийн хөлгүүд энэ шиг нааданд морин соёлын мөрөө айрагдж байсан юм одоо урдан одоо байгаа. За Улаан шар утастай хүүхэдтэй сайхан хээрмөр нэг гараад ирсэн мөршилж харагдаж байна. Цагаан зоон өмнөтэй сайхан хээрмөр бас одоо уршиллаа. За цагаан зоон өмнөтэй сайхан хээрмөр нэг гараад ирсэн уршилж харагдлаа.
Саавна зөвлөж топ цинкризэжнэтэй сайхан хээрмэр нэг энэтмэрний өнгөн дээр гараад ирсэн байна. Алтайн аймгийн халиун сумын Шарибугийн урдан алтармар байна. За Алтайн аймгийн дэлгэр сумын Цэнаруу өргөн гэдэг мөр өнгөрсөн жил одоо сумын дэгшан байрны нааданд одоо 2 төрүүлж гисэн. За олон төрүүлж харагдсан мөр доо. За дэлгэцний харагдаж байгаа гөхөлтэй улмар бол одоо Алтайн аймгийн Эрдэнэ сумын цогийн урдан улмар. За бараа хувцастай үхэтэй сайхан хээрмэр нэг орж ирж харагдаж байна. Гар хувцастай үхэтэй сайхан хээрмэр энэ Алтайн аймгийн Тайшир сумын аймгийн алдарт байж Төмөрбаатарын бат сайхны урдан хээрмэр өнгөрсөн жил одоо Алтайн хавар аймгийн бүсийн уралдаанд айргийн дөрөв дурдж Алтайн аймгийн гамбайр нааданд 6 дурдж байсан дээр бат сайхны хээрмэртэй тун адилхан ороод ирлээ. За мөн бахаад байцагчтай. За нөгөө холморны чинь харин хөлж яахан саарсан болтой гэмээр харагдаж байгаа чинь вэ. Алтайн аймгийн 9 болог сумын цог 2-ийн урдан улмар наадлаар нь нягаан замстай өгöd Алтайн аймгийн Баян уул сумын яаж Бат 2-ийн урдан хээрмэр ороод ирсэн байна. Өнгөн дээр нь Жирнээл ягаан замстай хувцастай өгödээ сайхан хордолтой алтармар яваад байгаа. Энэ бол одоо Алтайн аймгийн Баян уул сумын аймгийн алдартай яаж Тулга Алтайн бачргалын урдан алтармар. Савхны 90 жилийн үед айргийн архнаар 7 дурдж байсан энэ онгоо алтар гэдэг мөр юм багаад та Сүхбаатар аймгийн Монгол улсын манлав яаж Цэнзүрэнгийн онгоогийн онгон намагтай хордон алтармар байгаа аймаг сум орон нутагтаа олон дөрвөлж харагдсан юм одоо хордон одоо за Тулга Алтайн бачргал гэдэг уу яаж Алтайн аймгийн 70 жилийн баруун бүсийн шиг нааданд одоо хордон цагаал азаргаа айрагдуулж байлаа. Завхны 90 жилийн баяр нааданд хордон халуун шидлэн одоо төрүүлгэж байсан. За ер нь одоо бас сайн уяач та. За өнгөн дээр нь бол одоо Алтайн аймгийн Баян уул сумын аймгийн алдарт Цэсрэнгийн сартай өрн гэдэг мар гараад ирсэн. Өнөө жил одоо хордон багаамар ховдын дээр очиж одоо Ховд аймгийн баруун бүсийн урдан мордын уралдаанд одоо төрүүлсэн зүүн бүсийн урдан мордын уралдаанд за үзүүрийн 3 мөрний өнгөн дээр товрын буурал гэдэг мар гараад иржээ. Товрын буурал гэж одоо таймгийн урдан одоо юм аа. Их ч олон айрагдад төрүүлсэн 40 том жижиг уралдааны 40 гаруй айрагдад төрүүлсэн гэж одоо эзэн үеж нэрж байлаа. За цаадлаар нь бол Алтайн аймгийн 9 болог сумын аймгийн алдарт яаж Дархан Баатарын элбэг хэр гэдэг мөр одоо ороод ирсэн. Арханаас одоо ширээ хөнгөлтэй орж ирээд одоо үзүүрийн эдэмрэн дээр залгаад авлаа. За айргийн 3 дээр бол одоо Алтайн аймгийн Тайшир сумын яаж Батболдын урдан буурал мөр өршлээд яваа. Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж Эрдэнэ өчрийн Утган Баатарын онгон адуу за Эрдэнэ өчрийн Утган Баатарын онгон намагтай 2 азраг бол одоо айргийн 3 4-оор орчихсон. За тэгвэл их насны мөрдийн уралдаанд ахиад ч одоо онгон төгдийн адамагтай урдан буурламар нь айрыг чэйжэр нь одоо байх газаргүй юм байна. Энэ одоо хурдмар өнөө жил 6 настай авчигмар байх хэвээр. За ам үзүүний хээрмэр Дархан Баатарын хээрмэр одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын онгон адуу за өнгөн дээр уралдаад байгаа Алтан Сэтгэн Баатарын нэмийн буурал юу одоо товрын буурламар бол яг одоо Алтайн нутгийн онгон адуу да Алтайн нутгийн аргагүй хурдан их насны мөр гэх юм бол яахан аргагүй нь одоо Алтан Сэтгэн Баатарын нэмийн хурдан бууралмар өнгөрсөн жил аймагтаа ам үзүүлсэн 2012 онд ухаад даваас одоо дөрөв дурдсан. За өнгөрсөн жил одоо Алтайн авар одоо уралдаанд мөн одоо айрагдсан. За ер нь одоо Алтайн нутаг зохион байгуулагдаж байгаа том жижиг уралдаанд ер нь мордох болгондоо айрагдаж төрүүлж өгдөг юм одоо хурдан одоо за дөрөв рүү Цэсрэнгийн сартай өрн мөр дөрөв рүү орж иржээ. Үзэгчтэй Алтайн аймгийн Баян уул сумын аймгийн алдарт Цэсрэнгийн сартай өрн гэдэг мөр дөрөв рүү ороод ирсэн байгаа одоо оршилж харагдлаа. За өнгөн дээр Алтайн аймгийн Тайшир сумын аймгийн алдарт яаж Төмөрбаатарын бат сайхны урдан хээрмэр гараад иржээ. За бүтэн биеэрээ нэг үүдэн амрээрээ тасалаад ирлээ. За ам үзүүн дээр Алтайн аймгийн халиун сумын аймгийн алдарт яаж Алтан Сэтгэн Баатар нэмийн хурдан буурламар одоо урьшлаад байгаа. За ингээд өнгөний хээрмэр одоо хурдмороо Сүхбаатар аймгийн Асгад сумын онгон адуу том жижиг олон уралдаанд дөрүүлж яригдсан. Бас л одоо Алтайн нутгийн авраг их насны мөрдийн нэг гэх юм бол яахан аргагүй одоо энэ 9 болог сумын аймгийн алдарт яаж Дархан Баатарын элбэг хэр гэдэг мөрөө битүү нэмнэтэй мөрдсөн байна. Хөлсөн жаахан чартдаг юм болоо да. За ам үзүүн дээр бол одоо Алтан Сэтгэн Баатар нэмийн хурдан бууралмар айргийн 3 дээр Алтайн аймгийн Тайшир сумын яаж Батболдын урдан бууралмар урьшлаад байгаа. За Алтайн нутгаас одоо Монгол улсын нутманлаа Хадвасангийн Батэрдний Даян манлай Түмний их хурдан хөрөмөр одоо Монгол төрийн 2 нааданд замсраггүй одоо 2 жил дараалан дөрүүлж төрийн 2 нааданд 2 жил дараалан дөрүүлсэн 8 хэн их насны нэгээр тодорсон байгаа. Мөн одоо Монголын шигшин хурдан мөрдийн их хурд уралдаанд төрүүлсэн байгаа. За Алтайхан бол одоо аргагүй сүүлийн үед одоо сайн хадаж байгаа. Монгол улсын алдарт яаж Тухайн жувийн ганд нөмөр за ахтуу 2 тодманлаа. За тодманлаа яаж Хадвасангийн Батэрдэн гээд олон сайн уяачид бол одоо Алтайн нутгийн уугуул олон сайн уяачид төр төмний их 2 зингэл нааданд одоо онцгой сайхан наадаж байгаа. За зинхэр утастай үхэдээ сайхан хээрмэр нэг гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ бол одоо Алтайн аймгийн Баян уул сумын Нямбаатарын алтар гэдэг мөр ороод ирсэн байна. Иргэжийн лагуудэрч урдан алтар мөр хамгийн ард талд нь ороод ирсэн бол хүрэн
дээлтэй өгödтэй дэлгэр сумын цэнэргүй хөрөнгө гэдэг мөр ороод ирсэн байна. Баян уулын ундрахын бормор мөн одоо ороод ирсэн уршиллаа. За энэ эдмэрний өнгөн дээр дэлгэр сумын цэнэргүй урдан мөрмөр ам үзүүн дээр нь Алтайнгийн баян уул сумын яаж ундрахын урдан бормор за хамгийн надлаар ногоо овцтой өгödтэй Алтайнгийн шарга сумын уул 9 булаг сумын аймгийн алдарт яаж эргэжээгийн лавгдэрчийн урдан алтармар ороод ирсэн бол цэнхэр овцтой өгödтэй Алтайнгийн баян уул сумын яаж Нямбаатны алтар гэсэн ийм одоо дөрвөн мөрдөлгснээ харагдаад уршиллаа. За Алтайн нутгийн морин уралдааны зам бол одоо өгсдөг урууддаг морины тамирыг бас одоо ихээгэн шалгадаг ийм одоо онцлогтой юм байна лаа. За ингээд хүрмөр одоо ингээд уршиж оруулах нэ. Өнгөрсөн жил Алтайнгийн баяр нааданд айргийн давд урдалсан. За ер нь одоо өнгөрсөн жил онцгой ордон байсан морьтой цэнэр рүү хөрн гэдэг мөр. За толгалтан бачргалын хэрмэрний хөл жаахан саарсан баг харагдаж байна. Цэнэр рүү хөрн гэдэг мөрч нөршлөх нэ. За өнөөдрийн нааданд газрын уруудаар чинь нэг шидсэн жил шиг л уршиллаа та үзэгчтэй. Эргэжээгийн лавгдэрж гэдэг байж түрүүнд одоо азарганы уралдаанд хурдан алтар азарг нь айрагдсан. Ихнэсний мөртөө уралдаанд алтрамаар ахиад чирнэ айрыг тавих газар гол юм байна да. За Алтайнгийн баян уул сумын Батбаярын урдан хэрмэрний хөл одоо жаахан саарлаа. 9 булаг сумын Цогүрийн урдан хулмар хурдан мөр юм а. Арга одоо арслан дуухан жиштэй сайхан мөр байна. Дөрвөн цэцэг сайхантай их хол хөдөлж уралцаар байгаа одоо хөлн мэлээ зарч шиг боллоо. За энэ дөрвөн мөрний өнгөн дээр бол одоо цэнэргүй хөрөнгө гэдэг мөр оршлаад байгаа. Өнгөрсөн жил сумын баяр наадам за сумын тэгшэн баяр наадамд бол одоо 2 дөрүүлсэн мөр гэсэн өнгөрсөн жил ер нь нэг 10-аад уралдаж ураг мордох болгондоо ер нь айрагд дөрүүлсэн ийм одоо хурдан мөр юм гэлээ да. Өнгөрсөн жил Алтайнгийн баяр наадамд бол айргийн давд урдалсан. За дэлгэр сумын цэнэргүй хөрөнгө гэдэг мөр. За Алтайнгийн дэлгэр сумын одоо хурдан хөрөмөр цэнэргүй хөрөмөр одоо ингээ гарч ирээд уршиллаа. Арих айтамбарнаас одоо ингээ салсан. За Алтайнгийн тайшир сумын яаж Батбалтын бууралмөр одоо 3 дээр хэвээр уршлаад байгаа. Сайхан уртлагдах нээстэй биерийн дүүхэн зүйлтэй энэ бууралмөр өнгөрсөн жил баян уулын бүсийн нааданд морин зоёд төрүүлж байсан одоо 4-5 руу орчихсон байгаа юм байна. За өнгөн дээр бол баян уулын цэсүрэнгийн загтай өрн гэдэг мөр өнгө аваа гараад иржээ. За ховдын дэрвт болсон ховдын зүүн бүсийн уралдаанд мөн одоо арханаас гарч ирээд одоо шодроод холхон сайхан төрүүлж гисэн байгаа юм. Өнөөдрийн нааданд бас л одоо арханаас гарч ирээд л одоо өнгөн дээрээ сэрэгтэн гараад ирлээ. За хурдан байгаа юм байна. Ер нь одоо энэ Алтайн нутгийнхны морьд чинь хурдан байх чинь вэ үзэгчтэй. Ер нь одоо тун хурдан байгаа юм байна. Түрүүнд одоо азарганы уралдааны өнгө бас л их хурдан байсан. Ихнэсний морьдын уралдааны үзүүрийн морьд бас л одоо их хурдан байгаа юм байна да. За Алтайнгийн баян уул сум гэдэг бол яахан аргагүй одоо аймагтан бол одоо хурднаараа манлайлдаг юм сум л да. За 9 булаг сумын Дарханбаатарын хурдан хэрмэр ам үзүүн дээр за тайшир сумын Төмөрбаатарын цаахны хурдан хэрмэр айргийн 3 дээр гараад ирсэн. Өнгөрсөн жил аймагтан зургаалсан Алтайн хавартаа айрагдсан. За энэ тайшрын Батбалтын хурдан бууралмөр одоо урьдчилаад байгаа. Заарын морьдыг одоо манай зөвлөж ахаа сайхан харуулхад Алтайнгийн дэлгэр сумын цэнэргүй хөрөнгө гэдэг мөрийг орж ирлээ. За өнгөрсөн жил Алтайнгийн баяр нааданд айргийн тав дурдалж явахад за энэ одоо тархинд уралдаад байгаа тэр Алтайнгийн тайшир сумын Батцайхны хэрмэр одоо 6 дурдалж байсан байгаа юм. За ундрахын бором гэдэг мөр одоо энэ хурдан ундрахын бормор одоо оршиллаа. За ар дээр нь бол одоо эргэжээгийн лавдэрч хурдан алтармар за мөн одоо цэнхэр хувцастай өгөөд Алтайнгийн баян уул сумын Нямбаатарын хурдан алтармар за хамгийн заадалт нь Алтайнгийн 9 булаг сумын Цогүрийн хурдан хулмар яваад байгаа. Цогүрийн хол гэдэг мөрчнөөс л одоо суудгуу мөр юм а тун хурдан мөр юм байна. За ингээд өнгөн дээр нь бол одоо ундрахын бормор гараад ирсэн. За ингээд Алтайн хавар 2015 Алтайнгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны ихнээс вариант орж ирэхэд Алтайнгийн баян уул сумын аймгийн алдарт цэсүрэнгийн сартай өрөмөр төрүүлэн ирж төмөн олныг баясгаж тодомогна торгон жолоо өргүүлж байгааг үзэгчтэй авсан гарч байна. Өнөө жил Ховд аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрөө магнад ордолсон бол аймгийнхаа хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд ахин одоо ингээд төрөө магнад ордоллоо. За 9 булаг сумын аймгийн алдарт Дарханбаатарын Элбэг алтар гэж Сүхбаатар аймгийн Асгав сумын өгшөлтэй хурдан алтармаар айргийн 3 дурдалж Тайшир сумын аймгийн алдарт Төмөрбаатарын Батцайхны хурдан хэрмэр Арга хурдан гэдгийг баталж айргийн 3 дурдаллаа. Хайлуун сумын аймгийн алдарт Алтан цэцгийн Баатар нэмийн бууралмаар 4 дурдалж Цэнэргүй хөрөмөр 5 дурдалж Цогүрийн хурдан хулмар 6 дурдаллаа. Эргэжээгийн лавдэрчийн алтармаар 7 дурдалж Баян уулын Нямбаатарын хэрмэр 8 дурдалж за ундрахын бормор 9 дурдаллаа. Тайшрын Батбалтын бууралмаар 10 дурдаллаа. Баян уулын Батбаярын хэрмэр 11 дурдаллаа. За Алтайн бачргалын алтармаар 11 дурдаллаа. За инхо Алтайн хавар 2015 Алтайн аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны ихнэсний мөрдийн уралдаан бодлонгоо сайхан болж бариандрлаа. За хэдхэн мөчийн дараа үзэгчтэй өгнийг энэ уралдаанд хурдан урт сүлэг мөрдөн төрүүлгэж айрагдуулсан уяачтай оролцуулж сэтгэлийг сонсгоно.
Энэ хөрмөр Алтайн аймгийн Баян улс амын аймгийн алдар зүрэ Цэсрэн гэдэг хүний орой Хавд аймгийн зүүн бүст Хавд аймгийн Дарвис сумын зүүн бүст төрүүлсэн мөрөө. Тэгээд хоёр дахь төрөг өмнө соёлонд олон хайрыг төрөө авч ирсэн. Мөрөө. Наад нь гац мастер төрүүллээ тэ. Миний хөрмөр хайрын тавар ирлээ. Энэ бол яг Алтайн аймгийн дэлгэр сумын умган мөр. За одоо энэ аймгийнхаа наадам одоо сүүлийн үед аймгийн наадам сумынхоо стандараг урж байгаа. Энэ жил ихтэй шинийн 9-нд 28-нд болсон өндөр бууцалтай галуудын гал шалгаруулах уралдаанд миний хөрмөр 5 айрагдсан 5-сан. Одоо энэ ч дахиад тавлж нодны 8 уралдаж 7 орж 2 сумын 90 жилийн төрүүлж аймгийнхаа хаврын уралдаанд тавлж аймгийнхаа зуны уралдаанд тавлж өөлийн сумд төрүүлж одоо сүүлийн үед байна хавьд байнга тавьж байгаа мордоо нутгийн унган мөр. За баярлалаа. Алтайн хавар 2015 онд алтар мөрөө арийн 3 тахиулсантай хариуцтай байна. Энэ миний алтар мөр сумд 2 төрөө, бүсэд 1 төрөө. Энэ жил аймгийнхаа баяр нааданд 6-аар тавьсан ийм мөр байгаа. Нодны Алтайн хаварт бас айргийн 4-аар тавьсан. Тийм мөр байгаамаа. Өмнө аймаг сум бүст орж ирсэн, хүлээгээд орж ирсэн. Өгшил скватрын асгатых энэ наадамд саяолон бүдүүмөр азраг 3-аас хуруулаа ирсэн. Энэ жил 3 дахь уралдаа. Галууд нь 2 сая төгрөгийн босод уралдаанд санганд явж байгаа. Одоо ирээ авсан. Дараад нь 200 мянган босод уралдаанд төрүүлсэн. Өнөөдөр саахан уралдаа 4-ээр ирлээ. Баяртай байна. Өнгөрсөн жил аймгийнхаа баяр наадамд ам гүцүүлсэн. Аймаг өвсийн наадамд нэг багт наадамд нэг 40-аар орсон. Энэ өөрөө миний унган мөр байгаа юм утга мөр. За энэ хоо Алтайн аймгийн Алтайн хавар 2015 аймгийн хаврын бүсийн урд мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хөлгүүдийн одоо алдар цолыг дуудаж байна. За их насны мөрдийн уралдаанд газраас угларсан 87 алтан дуртад тоосон өрснөөс Алтайн аймгийн Баян улс амын аймгийн алдарт Цэсрэнгийн сартай өрөмөр төрүүлэн ээж түмэн олныг өсгсөн бол Алтайн аймгийн 9 болон сумын аймгийн алдарт яаж Дархан Баатарын элбэг эрмэр ам үзэн дурдлаа. За айргийн 3 Алтайн аймгийн Тайшир сумын аймгийн алдарт яаж Төмөр Адрын Батцаагны хэрэг өнгөрсөн жил Алтайн хавар уралдаанд мөн одоо айргийн 4 дурдалж өгсөн эрмэр өнөө жил амжилттай ахиулж инхүү айргийн 3 дурдлаа. За айргийн 4 бол Алтайн аймгийн Халиун сумын аймгийн алдарт яаж Алтан Цэцгийн Баатар нэмийн хордон буурлмар Аргатай хордон гэдгэн баталж одоо Алтайн хавар уралдаанд айргийн 4 дурдалсан бол Алтайн аймгийн дэлгэр сумын яаж Цэнэр уу өрөмөр айргийн 5 доо тусалдарлаа. За ингээд төрүүлж харагдсан хордон шандас төмөн эхүүдийн алдар цолыг дуудаж байшинлыг гардуулан өгөхөд одоо бэлэн болсон байгааг үзэгчтэй авхан гарч байна. За товрын буурал Алтан Цэцгийн Баатар нэмийн буурал гэдэг мөр энэ Алтайн нутгийн Аргатай одоо авраг ихтсэн юм аа. Энэ нутагт одоо орон нутагт бол энэ мордсон наадам болгондоо төрүүлж харагддаг ийм одоо хордон адуу за түрүүнд одоо эзэн үеч нь ярьж байлаа. Аймаг сум орон нутаг том жижиг уралдаанд нэг 40 гаруй айрагд төрүүлээд байгаа юм мөрөө гэж одоо эзэн үеч нь ярьж байлаа. За Цэнэр уу өрөмөрний хувьд өнгөрсөн жил одоо аймгийнхаа баяр наадамд айргийн 5 дурдсан мөн л одоо том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан юм одоо хордон адуу за үзэгчтэй авах нь харж байгаа. Энэ одоо тархины 5 мөрний одоо тухандаан зөөсөн медалуудыг бүгд л одоо 10 илүү медаль одоо тухандаан зөөчихсөн ийм одоо хордон адуунууд аргагүй хордон гэдгийг баталж өнөө жилийн Алтайн хавар 2015 уралдаанд төрүүлж харагдлаа. За ингээд түрүү мөгнөө дурдсан аймгийн алдарт Цэсрэнгийн сартай өрөмөрний байшинлыг Алтайн дүмэн их мөрөн спорт яжтан холбооны тэргүүн эргэжээгийн лав өдөрж одоо гардуулан өгж байгаа үзэгчтэй авсан гарч байна. За түүний хувьд одоо хордон алтараа цагаан айрагдсан хордон алтар мөрөн арайхан айрагдж чадлаг одоо 7 дурталж харагдлаа. За ингээд төрүүлж харагдсан хордон шандас төмөн эхүүдийн алдар цолыг дуудаж байшинлыг гардуулан өгж байгаа үзэгчтэй авсан гарч байна. За хэдхэн мөчийн дараа Алтайн хавар 2015 уралдааны хордон соёл насны мөрд гарааны зурхаараа хөдөлнө. Амаа үзүүлээ. Энэ жил нэг баг нааданд төрүүлсэн маань ховдын зүүн бүст дош 5-аар ирсэн. Өнгөрсөн жил аймгийнхаа хойд төст амаа үзүүлээд
сумынхаа дөрөөр ирсэн. За эрхэм мэнд үзэгчтэй ТV телевизийн уран бүтээлч хамт олон Говь Алтайн аймаг зохион байгуулагдсан Алтайн хавар 2015 аймгийн хаврын бүсийн урд мөрдийн уралдааныг үзэгчтэй бүхэндээ бүрэн ихээр төлөвлөж байна. За энэ цаг мөчид энэхүү уралдааны урдан соёлын насны мэрд гарааны тухайар хөтөлсөн байгааг үзэгчтэй харж байна. За соёлынгийн уралдаанд бол одоо газар сугларсан 82 алтан дурдтай бүртгүүлээд энэхүү гарааны тухайар хөтөллөө. За эдэн дотор одоо шүтлэн үрээ завхан ангин 90 жилийн баруун бүсийн нишгийн нааданд одоо төрүүлж исэн Дулаг Алтайн Бачаргалын урдан айлын үрээ амардсан байлаа. Мөн одоо даагандаа баян үлгээд зохион байгуулагдсан баруун бүсийн нишгийн нааданд төрүүлээд өнгөрсөн жил Ховд аймаг зохион байгуулагдсан Галдан башиг тааны үндэсний 370 жилийн баруун бүсийн нишгийн нааданд ам үзүүлсэн Түмбаатарын наваа цэрэнгийн алаг үрээ тэргүүтээ олон урдан буянгууд мордсон. За ингээд соёлон иргсэн байгааг үзэгчтэй харж байна. За хамгийн наадлаар улаан хувцастай хүүхэдтэй зөвдлийнхэн уйны онхорох байдар амаада харсан өвчтэй саран намахтай сайхан халтар үрээ гарч райдлуудаа өршөлж харагдаж байна. За улаан хувцастай хүүхэдтэй энэ халтар үрээ бол одоо Говь Алтайн аймгийн 9 булаг замын яаж Готовдоржийн урдан халтар үрээ гараад ирсэн бол ард дээр сайхан ном саарал үрээ гараад ирлээ. Говь Алтайн аймгийн Жаргалан замын яаж Мягмар сүрэнгийн урдан саарал үрээ байна. Цаадлаар сайхан хараалцсан үрээ Говь Алтайн аймгийн халиун замын Төрмөнгийн урдан хараалцсан үрээ гараад ирсэн. Өнгөн дээрээ улаан нэмнэтэй хонгор үрээ гараад иржээ. Говь Алтайн аймгийн Тайшир замын яаж Лавгагийн хонгор гэдэг үрээ гараад ирсэн бол ам үзүүн дээр нь Гуйлангийн Амар заяагийн урдан хөрөнгө үрээ гараад ирсэн өршөлж харагдлаа. За хамгийн ард талын баян том халтар үрээ бол Говь Алтайн аймгийн Эрдэнэ замын уугуул 9 булаг замын аймгийн алдарт яаж Даваа сүрэнгийн урдан халтар үрээ гараад ирсэн өршөллээ. За 35 дугаартай мартсан хөвчтэй саран намахтай сайхан халтар үрээ бол Говь Алтайн аймгийн 9 булаг замын яаж Готовдоржийн урдан халтар үрээ өнгөн дээр нь Тайшрын Лавгагийн урдан хонгор үрээ ам үзүүн дээр Гуйлангийн Амар заяагийн урдан хөрөнгө үрээ гараад ирсэн. За Амар заяа гэж одоо Говь Алтайн аймгийн 70 жилийн баяр нааданд одоо Сүхбаатар аймгийн Халдан замын аймгийн алдарт яаж Эрдэнэ талайхан урдан хурдан газраа аяригдуулж ирсэн юм одоо яаж байгаа. За сайхан бор үрээ бас одоо өршөлж харагдлаа. Говь Алтайн аймгийн халиун замын Амар түвшингийн урдан бор үрээ гараад ирсэн одоо өршөлж байгаасаа харагдлаа. За тэгээд арын үрээнүүдийг бол тун ширүүх юм аа. Сайхан саарал үрээ хамгийн надлаар гараад ирсэн өршөлж харагдаж байна. За синхрон нэмнэтэй цэнхэр дээлтэй үгээтэй сайхан хонгор олзон мар одоо мөн гараад ирсэн өршөллаа. Энэ Говь Алтайн аймгийн Баян уул сумын яаж Атройны урдан халдсан үрээтэй тун адилхан үрээ одоо гараад ирсэн өршөлж харагдаж байна. Хурдан мөрсөллөөж Баян уул сумын мөрөн спорт ээжтэн холбооны дэргүүн Атройны урдан халдсан түрүүнд одоо их насны мөр бас дээг уралдаад байсан байгаа юм. За одоо үзүүрийн мөрдүүдийг харнаа. За хамгийн надлаар ороод ирсэн цэнхэр утастай үгээтэй нэмнэтэй сайхан хар ураа бол одоо Говь Алтайн аймгийн халиун сумын яаж Амар түвшингийн урдан бор үрээ. За Амар түвшингийн бор үрээ. За нөгөө Баагамдан баян үлгийн шиг нааданд дөрүүлээд өнгөрсөн жил Галдан башиг тааны үндэсний 370 жилийн баруун бүсийн шиг нааданд ам үзүүлсэн Говь Алтайн аймгийн халиун сумын аймгийн алдарт яаж Түмбаатарын наваа цэрэнгийн урдан алаг үрээ өнгөн дээр гарч ирлээ үзэгчтэй. Түмбаатарын наваа цэрэнгийн урдан алаг үрээ ингээ өнгөн дээр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Галдан сумын Баяр хүүгийн унаган одоо ам үзүүн дээр нь Говь Алтайн аймгийн Тайшир сумын Лавгагийн урдан хонгор үрээ гараад ирлээ. Тайшрын Лавга гэж өнгөрсөн жил Тайшрын 90 жилийн баяр нааданд аяригдж үсэн үрээ шиг одоо санагдаж байна. Хонгор үрээ нэв. За наадлаар нь одоо Говь Алтайн аймгийн халиун сумын яаж Амар түвшингийн урдан бор үрээ гараад ирсэн. Айргийн дөрөв дээр бол одоо том халтар үрээ Говь Алтайн аймгийн Эрдэнэ замын уугуул 9 булаг сумын аймгийн алдарт яаж Даваа сүрэнгийн урдан халтар үрээ гараад ирсэн. Мөн одоо Говь Алтайн аймгийн 9 булаг сумын яаж Готовдоржийн урдан халтар үрээ гараад ирсэн. За ингээ үзүүрийн 5 үрээг бол одоо манай зөвлөж үзэгчтэй хүндээ харуулж байна. За ам үзүүн дээр бол Говь Алтайн аймгийн Тайшир сумын яаж Лавгагийн урдан хонгор үрээ Хасын Лавгагийн хонгор үрээ гараад ирсэн өршлээд байгаа. За 3 дээр бол одоо сайхан халтар үрээ гараад ирсэн Говь Алтайн аймгийн Эрдэнэ замын уугуул 9 булаг сумын аймгийн алдарт яаж Даваа сүрэнгийн алтар гэдэг үрээ гараад ирсэн. За 6 дээр бол одоо Гуйлангийн Амар заяагийн сартай өрн үрээ. За 7 дээр цэнхэр утастай үгээтэй сайхан саарал үрээ гараад ирсэн Бигрийн мөнгө түвшингийн саарал үрээ байна. За битүүн нэмнэтэй ягаан утастай үгээтэй сайхан хөрөн үрээ өршөллөө. Говь Алтайн аймгийн Бугад сумын яаж Инктрийн хөрөн гэдэг үрээ байна. Цаадлаар нь Говь Алтайн аймгийн Жаргалан сумын яаж Мягмар сүрэнгийн урдан саарал үрээ гараад ирсэн өршөллөө.
За цаатлаар нь одоо ахиад ямар үрээнүүд гарч ирэх нь үгдээр ард цай хүрэн дээлтэй үгэдтэй зоон өмнөөтэй сайхан халтар үрээ одоо гарч ирж харагдаж байна. За энэ бол одоо Говь Алтайн аймгийн Жаргалан замын яж инкуаторын урдан халтар үрээ гараад ирсэн мөршиллээ. За энэ саарл үрээний өнгөн дээр яваад байгаа үрээ бол одоо Говь Алтайн аймгийн Жаргалан замын яж инкуаторын урдан саарл үрээ. За нэг завхны 90 жилийн өдрөөсөн Тулга Алтайн Жаргалын урдан халуун үрээ гарч ирлээ. Энэ хэдэн үрээний өнгөн дээр гарч ирээд одоо уршилж харагдлаа. За соёлынгийн уралдаанууд одоо шимтэйхэн болох нэ. За наадлаар нь ягаан авцтай үгэдээ сайхан саарл үрээ уршилсан бол энэ иргэжийн лавдэрч ян дээрээс мартсан Шаргын Бямбаатын урдан дор үрээ одоо уршилж харагдаж байна. Бямбаатар гэдэг үеж өнгөрсөн жил одоо Ховд аймаг зохион байгуулагдсан баруун бүсийн ниншиг хаатанд одоо даага харагдуулсан. За иргэжийн лавдэрч урдан халтар үрээж мөн одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За хамгийн надлаар ягаан авцтай үгэдээ сайхан хул үрээнийг уршлаад байгаа. Цаад талд нь одоо хар авцтай үгэдээ хонгор үрээ бол Говь Алтайн аймгийн Жаргалан замын яж Баттаржийн урдан хонгор үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. За тийм байна. Говь Алтайн Жаргалангийн Баттаржийн урдан хонгор үрээ гараад ирсэн уршиллаа. За цаадлаар нь бол Говь Алтайн аймгийн 9 болог сумын Алтайн Түмний хөрөнгө спорт уяжтан албаны тэргүүн иргэжийн лавдэрчийн урдан халтар үрээ. За мөн одоо тэдний өрөөнд дээрээс мартсан Бямбаатарын бор хоёр яваад байгаа. За энэ хэдэн үрээний өнгөн дээр сайхан хүрэн үрээ гараад ирсэн уршиллаа. За энэ бол одоо Говь Алтайн аймгийн 9 болог сумын яж гам толгын урдан хүрэн үрээ баг шиг байна. За Бямбаатарын бор энэ дөрвөн үрээнийхээ ард дээр Говь Алтайн аймгийн Шаргал замын яж Бямбаатар гэж одоо засгийн газрын тогтоолтын үсгийн уралдаанд даага харагдуулчихсан юм одоо залуу хүн яаж вэ? Хамгийн наадалт нь Говь Алтайн аймгийн Жаргалан замын Баттаржийн урдан хонгор үрээ яваад байгаа. За ягаан авцтай өгдөг гөхлөн бодолтой сайхан хул үрээ энд нь одоо нэг урьшлаад байгаа да. За одоо урдлын мөрдүүдийг одоо бүгдээрээ сайхан харцгаая. За хамгийн наадалт нь сайхан хонгор хуурд үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ нөгөө өнөө жил ховдын дэвтрүүлсэн Говь Алтайн аймгийн Хөгмөр цумын яж тэрвшийн хонгор хуурд үрээ гараад иржээ. Сүхбаатар аймгийн уулын сумын ангин алдарт яж Эрдэнэчлийн Отгонбаатар явган атуу. За Одонгоо гэдэг уяач чинь одоо тэр хаа байсан Сүхбаатарын уулын хан энтийн нутагт байгаа ирнэ энэ Алтайн нутаг зохион байгуулагч уралдаанд морин мордсон юм шиг л одоо нас болгон дээр одоо нэрэн дуудагдаж байна. Аргагүй сайн адууны л одоо уян да. За ингээд битүүн нэмнэтэй сайхан зэр дүрээ одоо урьшлаад байгаа. Энэ бол Богд сумын инктрийн урдан хөрөн үрээ. За энэ хэдэн үрээний өнгөн дээр цэнхэр хувцастай үхэдтэй сайхан ухаан үрээ гараад иржээ. Цэнхэр хувцастай үхэдтэй сайхан ухаан үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. За ард дээр нь бол одоо Тулга Алтайн Жаргалын урдан халуун үрээ завхны 90 жилийн засгийн газрын бүсийн уралдаанд одоо шүтлэн үрээ дөрүүлсэн. За Говь Алтайн аймгийн Бэгэр сумын яж мөнгө төвшингийн саарл гэдэг үрээ энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр гараад ирсэн бол Говь Алтайн аймгийн 9 болог сумын ангин алдарт яа даваа сүрэнгийн алтар үрээ ард тал дээр нь цаад талд нь 9 болгийн Готовдоржийн урдан алтар үрээ. За Гуйлангийн Амар зээгийн хөрөнгө гэдэг үрээ хамаа үзүүн дээр гараад ирсэн бол Говь Алтайн аймгийн халуун сумын ангин алдарт яа Түмбаатарын даваа зэргийн алга үрээ өнгөн дээр гараад ирсэн. Сүхбаатарын аймгийн Халзан сумын Баяр хөөгийн оногн адуу түүний төрсөн Отгонбаатар бол одоо даага багт нь хордныг нь таньж одоо шинжиж авчирсан гэдэг түүхтэй байна да. Даагандаа бол энэ алга үрээ даамай хордолсон да 8 уралдад 6 дөрүүлж 2 хамаа үзүүлсэн. За шүтлэн үрээ улсын баяр наадамд ирж одоо 30 гаргаж хурдсан юм байна юм. Хязгаалan үрээ өнгөрсөн жил аймгийнхаа баяр наадам мөн хайрагдаад баруун бүсийн нишиг наадамд очиж хамаа үзүүлээд за буцах тамда ховдын за аль сумын хөдлөлд их хол дөрүүлж байгаа дуулж байсан Максийн уралдаанд мөн одоо ах 2 тодмонлагийн уралдаанд ирж одоо хайрагдаж хамаа үзүүд дурдж байсан. За энэ алга үрээ бол одоо гарцаа байхгүй урдан үрээ өнгөрсөн жил одоо Ховд аймаг зохион байгуулагдсан дээр Галдан Бушид хааны амьдлсны 370 жилийн баруун бүсийн нишиг наадмыг одоо газар дээрээс хийж хөтөлсөөр байгаа одоо хамаа үзүүлсэн байгаа 505 дугаартай бүртгэл дээр одоо бүртгэдэг алга үрээ гэж одоо газрын дээрс зарлагдсаар явсан. Тэгээд хамаа үзүүнд одоо ордуулсан энэ урдан алга үрээ бол гарцаа байхгүй урдан үрээ Даагандаа баян үлгийн нишиг наадамд одоо дөрүүлсэн. Үндсэндээ засгийн газрын бүсийн уралдаанд нэг дөрүүлж нэг харагдаад байгаа. За хамаа үзүүнд Гуйлангийн Амар зээгийн зэр дүрээ. За 3 дээр бол Бэгрийн мөнх төвшингийн урдан саар дүрээ гараад ирсэн. За 4 дээр Говь Алтайн аймгийн Эрдэнэ замын уул 9 болог замын ангин алдарт яа даваа сүрэнгийн урдан алтар дүрээ. Айргийн 4 дээр гараад ирсэн бол за айргийн 5 дээр Говь Алтайн аймгийн 9 болог замын Готовдоржийн алтар гэж зөвдлийнхэн уйны онкорхоо дээр амаатаа харсан хөвчтэй сарн намхтай закан алтар дүрээ гараад ирсэн. За энэ Говь Алтайн аймгийн халуун замын Амар төвшингийн урдан бор үрээ одоо энд урьшлаад за энэ хэдэн үрээний өнгөн дээр хамаа үзүүн дээр нь яваад байгаа тэр халуун үрээ бол Говь Алтайн аймгийн Баян улсын ангин алдарт яаш Тулга Алтайн компани захирал Бачаргалын урдан халуун үрээ. За мөн одоо цээж зоон эмнэтэй Говь Алтайн аймгийн Жаргалан замын инкуаторын урдан хэр үрээ гараад ирсэн урьшлаа. За Говь Алтайн аймгийн 9 болог замын ангин алдарт яаш иргэжийн лавдэрчийн урдан алтар үрээ урьшлаа. Азраг харигдсан ихмэр толоод урдулсан. За жижигхэн бор үрээ гараад ирсэн урьшилж харагдаж байна. 90 хэд дугаар тэмтэй жижигхэн бор үрээ гараад ирсэн одоо урьшлаа. За түүний ард тал дээр ягаан авцтай үгээдээ сайхан хол үрээ бас одоо гараад ирсэн урьшилж байгаа. За цаадлаар нь улаан авцтай үгээдээ сайхан хар үрээ нэлээд ширүүхэлтэй одоо урьшилж харагдаж байна. Энэ хар үрээ одоо түрүүнд хурдан холмор нь хөтөлж уралдаад байсан Говь Алтайн аймгийн 9 болог замын яаж цог хоёрын урдан хар үрээ байна. За
холмор одоо тархинд дурлцаар байгаа хайрыг ярахнаар урдсан хар үрээ одоо нэлээд жирийн хөнгөлтэй өршиллээ. За улаан утастай хөхөдөө сайхан хар алзан үрээ яваад байгаа. Энэ бол одоо Говьалтай аймгийн халиун сумыг яаж төр мөнхийн урдан хар алзан үрээ байгаа юм. За ингээд Говьалтай аймгийн бугад сумыг яаж инктүрийн урдан хөрөн үрээ энэ хийн дээр одоо өршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За тэгээд аян мөрдүүдийн хөл ширүүхэн Говьалтай аймгийн тайшир сумын хасын лавгагийн урдан өнгөрөөний хөл мэлээхэн саарч шиг боллоо. За мухтын инктүрийн урдан хөрөн үрээ тулгалтай компани захирал Мачргалын урдан халиун үрээ энэ одоо гарцаа байхгүй урдан үрээ засгийн газрын тогтоолтой үсийн уралдаан завхны 90 жилийн отхон дэнгэрийн урд баруун бүсийн нэшиг наадам шүтлэн үрээ дөрүүлсэн юм байна. За Говьалтай аймгийн Шаргал сумын Бямбаатрын урдан бор үрээ за Шаргал сумын хуугод 9 болог сумын хриад иргэжийн лавгдөрчийн урдан халтар үрээ мөн гараад ирсэн. За цаг үеийн урдан хар үрээ нуршилаа. Өнгөн дээр нь хүүхдгүү зэгийн үрээ гараад ирсэн. Уршлаад байгаа энэ үзэгчтэй Говьалтай аймгийн 9 болог сумын яаж Бүрвжийн судмын урдан ухаан үрээний хүүхэд нь одоо харамсалтай онцсон юм байна да. Өнөөдрийн наадамд бас л одоо их дээгүүр одоо таамагт иргэдэж байсан ухаан үрээний хүүхэд нь онцсон байна. За гуйлангийн амар цагийн урдан хөрөн үрээ за Түмбатын Наваазрынгийн алаг үрээ хөтөлсөн хэвээрээ Говьалтай аймгийн халиун сумын амьтан алдарт яаж Түмбатын Наваазрынгийн урдан алаг үрээ бол одоо ингээ хөтөлсөн хэвээрээ. За энэ алаг үрээ бол одоо Алтайн хотод аргагүй сайн уралдаж байгаа юм одоо урдан үрээ. За ам үзүүн дээр нэг сайхан алдтай том халтар үрээ гараад ирсэн. Энэ бол Говьалтай аймгийн Эрдэнэ сумын хуугуул 9 болог сумын эриат аймгийн алдарт яаж Даваазрынгийн алдар гэдэг үрээ. За манай зөвлөжтэй үзэгчтэй охиндээ ари үрээнүүдийг харуулах байх. За үзүүрийн 2 үрээ бол одоо ингээ жаахан заавчлаа. За 3 дээр бол одоо гуйлангийн амар зэгийн урдан хөрөн үрээ яваад байгаа. Амар зэ гэдэг үеэс одоо Говьалтай аймгийн 70 жилийн баруун бүсийн нэшиг наадамд бол одоо хурдан хөрөн цагаан айрэгдүүлж байсан юм одоо залуухан яаж байдаг. За зүүнний заадлаар Говьалтай аймгийн Бэгэр сумын яаж мөнгө төвшингийн урдан саар үрээ орж ирсэн бол энэ Бүрвжийн судмын урдан ухаан үрээ хүүхдгүү үрээ ингээд үзүүрийн 5 үрээр нэлээд ширүүгтэй одоо ороод ирлээ. За хүүхдгүү үрээ бас одоо видео амарч яваад за Говьалтай аймгийн 9 болог сумын яаж цог үерийн урдан хар үрээ орж ирсэн. За түрүүнд одоо хурдан улмарын тархинд дурлцаар байгаад хараахан айрагчлаг одоо 6 долоогийн багцаагаар орчихсон бол за хурдан хар үрээ нараас нэгтгэн дуулаад үзүүрийн хэдэн үрээний одоо ардаар залгалаа. За хар үрээ бол одоо хурдан байгаа үрээ байна. Ханамал уяата хатамал мөрөн зөөлөн гэдэг чигсэл хай газрын наадмыг ер нь дийлж уралдаж байдаг да. Хар үрээний хөлсөнчтэй сайхан задгаарч гисэн байна. За өнөөдрийн наадамд одоо урьшиж уралдах нэ. Хүүхдээр нь одоо араас ингэж сайхан гарч ирсэн очийг нь одоо хадгалах хэрэгтэй. За олон жил мөрөнд чигсэн хашир хүүхэд бол одоо тэрийг мэдэж байгаа хаа. За цэгээ үрээ. Энэ одоо өнөөдрийн наадамд ихтэйг уралдах таамагтай байсан үрээ да. Говьалтай аймгийн 9 болог сумын яаж Бүрвжийн судмын хондан гэдэг үрээ. За баруун талынхан бол одоо энэ цэгийн цавьтар үрээг бол одоо хондан гэж ярьдаг. Зүүн талынхан мөн одоо хондан гэж ярьдаг. За гуйлангийн амар зэгийн өрн үрээний хөл жаахан саарлаа. Тархинд их сайхан уралдлаа да. Энэ саар үрээч одоо мөн их уралдлаа. Бэгэр сумын мөнгө төвшингийн саар үрээ. За ари үрээнүүдийг харнаа. Говьалтай аймгийн 9 болог сумын яаж Хотовдоржийн алтар үрээ өнгөн дээр юм. Эргэжийн лавгдоржийн урдан алтар үрээ. Шаргын Бямбааватын бор үрээ. Цаадлаар нь Говьалтай аймгийн Жаргалан сумын яаж Баттөржийн хонгор үрээ мөн ороод ирсэн. За энэ дөрвөн үрээ хөдлөх нэ. За хонгор үрээ одоо салаа явчлаа. Говьалтай аймгийн Жаргалан сумын яаж Баттөржийн урдан хонгор үрээ. За энэ хонгор үрээ бас одоо яасан сайхан үрээ вэ? Голоороо их сайхан аслан дуухан зээжтэй. За бас л нэг газрыг нэг ихгүй дэвмээр үрээ байна да. За хонгор үрээ урьшлах нэ. Өнөөдрийн наадамд ер нь хурдан байгаа юм байна. За энэ бүхэн энэ дээрээс л нэг шидсэн жолоо шиг л урьшлаа да үзэгчтэй. За үзүүрийн хэдэн үрээн дээр ямар ч сан одоо залгаж уралдах юм байна. За эргэжийн логдорчийн хурдан алтар үрээ мөн одоо тэдний үеийнээс мордсон Говьалтай аймгийн Шаргал сумын яаж Бямбааватын бор гэдэг үрээ одоо урьшлаад байгаа. За Говьалтай аймгийн Бэгэр сумын яаж мөнгө төвшингийн урдан саар үрээ бол одоо энэ хамгийн наадалд нуршилсан. За энэ бол одоо үндсэндээ нэг тархины 5 үрээний ард дээр яваад байгаа энэ 4 үрээг манай зөвлөж үзэгчтэй өхөндөө харуулж байна. За ари үрээнүүд одоо ширүү хөнгөлтэй байгаа. За ари үрээнүүдээ одоо нэгд сууж харуулад эргээд одоо үзүүрийн хөрөөнүүдийг харуулах хэрэгтэй байна. За ард бол одоо Завхан аймгийн шилүүлцтэй сумын яаж Осор жамын хурдан алтар үрээ Говьалтай аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт яаж Сонмын нэмдэн базрын хурдан эр үрээ Бэгрийн үе түмэнгийн хөрөнгөд олон ширүү хөлтэй өрөөнүүд одоо ард орхон дөнж байгаа. За Говьалтай аймгийн Шаргал сумын яаж Бямбааватын урдан бор үрээ энэ хамгийн ард талд нуршлаад байгаа бол Говьалтай аймгийн Жаргалан сумын яаж Баттөржийн урдан хонгор үрээ өнгөн дээр нь за Говьалтай аймгийн Бэгэр сумын яаж мөнгө төвшингийн саар үрээ ард дээр нь за мөн одоо Говьалтай аймгийн Шаргал сумын хуугуул 9 болог сумын Алтайн Түмний мөрөн спорт яшин албаны дэргүүн аймгийн алдарт яаж эргэжийн логдорчийн урдан алтар үрээ одоо дунд талд нуршлаад байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ хэдэн үрээ чусал одоо уршаага залгаж уралдах наа энэ өнгөний хонгор үрээ чусал итгэл сайхан ийцтэй үрээ байна да. Голоороо их сайхан юм, голын бэр их сайхантай, арслан дуухан зээштэй, хойшоогоо бас үзүүр их сайтай юм рүү байна. За Говьалтай аймгийн Жаргалан сумын яаж Баттөржийн урдан хонгор гэдэг үрээ бол одоо хурдан үрээ байна. За Жаргалангийн одоо шовон хэрийн унаг гэж одоо ярьдаг да. Жаргаланд бол одоо домог болсон хурдан гадаа байсан гэдэг. За Жаргаланчууд одоо тэр
одоо шавуун хэрийн унаг шавуун хэрээрээ бол одоо морин спорт ястын холбоогоо нэрлсэн байдаг. За түрүүнд одоо жаргалан замаас Сонмын нэмдэн бадрын урдан хул алцааг бол одоо ама үзүүнд урдалсан байгаа. За жаргалангаас ахиад өгöd одоо Батэржи хонгороо үзүүр аваагаад байсан. За гуулингийн амар цэгийн хөрөнгөрөө одоо суудгуурээ байна. Одоо нэг сумаар болж ирээд эргээд л одоо сэгсэн байгааг үзэгч та нарж байна. За гов алтайхан бол одоо наадмаа үнэхэрийн одоо зохион байгуулалттай, дэг жирамтай, сайхан одоо зохион байгуулалтыг гэдгийг үзэгч та нарж байгаа. Бүх мөрдийн төхөөрөмжийн загвараа цаанаар оруулаад нэгэн зэрэг сайхан эргүүлсэн. За одоо нэг ч машин дагахгүй байгааг бас одоо үзэгч та нарж байгаа. За дагаж байгаа ганц нэг машин нь бол одоо үнэхээр одоо хоол мориндоо ямар ч юм тэргүү. За ганцхан одоо телевизийн машин одоо нэг иймэрхүү зайтай өртөж байгаа юм. За алтайхан бол үнэхэрийн одоо адууны төлөө бас одоо зүтгэж байгаа. За хурдан хурц хүлэгмэрд одоо уяачтай одоо хөгжүүлэхийн төлөө одоо ихийг одоо хийж бүтээж байгаа ийм одоо хамт олон бол яахан аргагүй одоо аймаг сумаараа бол одоо аймаг дээрээ хөдөлж байгаа ийм одоо нутгаа. Сүүлийн үед алтайхан бол одоо аргагүй одоо шанар шинсaan сайжирч байгаа. Өнгөрсөн жил баруун бүсийн дэншиг наадмаас л ихэд их насны мөрдийн уралдааны түрүү хайргийн 5 мөр 5 улаан гов алтайх байлаа. За ингээд Алтайн аймгийн 9 булаг сумын цог үеийн урдан харуураа ахиад одоо хүүхдгүүрээний зөв талаар дуулаад уршиллаа. За хүүхдгүүрээ энэ дохтой өрөө хоёртой жингиж доорлцуулж болохгүй дээ. За Алтайн аймгийн 9 булаг сумын цог үеийн харуураа бол одоо тун урдан үрээ байна. Араас гарч ирсэн энэ сайхан очийг нь хадгалах хэрэгтэй. За өнгөн дээр бол Алтайн аймгийн 9 булаг сумын Пүрүүжвийн содны урдан ухаан өрөөний хүүхэд нь унчсан ингээ харамсалтай нь одоо ингээ өнгөн дээр гараад ирсэн хүүхэд гүмэр баяр наадмын тухай хуулийн дагуу 5 мөр ухарж өргөдөг байх. За цог үеийн урдан харуураач мөн ч шанагхан дахиад өрөө байна. За хүүхэдгөө суулрээ бол видээ амар яваа цаадлын алаг өрөө бол одоо бүсийн наадам нэг төрөл нэг аригдсан харахгүй одоо тав үжигсэн дош үжигсэн одоо ийм одоо хурдан адуу. За энэ хоёр адуутай ингэж уралдуулж чичтэй болохгүй дээ. Хадгалж уралдах хэрэгтэй. Ард дээр нь сайхан агшаага дорчод чирн буруу чинь байхгүй дээ. 9 булаг сумын цог үеийн хараг гэдэг өрөө хүүхэд нь арай л одоо гамнахгүй явуулж уралдаад байгаа юм да. Араас бол одоо нэвтгэн дуулаад ингээ үзүүр дээр гараад ирсэн. Ингэж сайхан гарч ирсэн очийг нь одоо сайхан агшаатраад одоо хадгалж хэрэгтэй байгаа юм. За энэ одоо хүүхдгүүрээ алаг өрөө хоёрын ард дээр л одоо сайхан дарж байгаа үзүүрээ одоо үзэх хэрэгтэй. За гурван өрөөний хоорондоо ч мөн шимтэйхэн уралдаан гарах нэ үзэх штэ. За сул өрөө бол одоо ингээ арийнхаа өрээнүүд одоо түрэгдэж уралдах нь одоо дамжиггүй. Алтайн аймгийн 9 булаг сумын Пүрүүжвийн содны урдан хонгороо. За жаргалангийн Батэржи хонгороо орж ирлээ. Эргэжээгийн лагдэрчи урдан халтар хоёр одоо холбоотой орж ирлээ. За хонгороо өнгөн дээр энэ хонгороо ч гэсэн онцгой сайхан үрээ байна. Энэ жаргалангаас нэг иймэрхүү одоо нэг хавирга матаа сайхантай ийм адуунууд ингээ хол хонгор адуунууд гарч ирээд энэ алтайдаа одоо ингээ хайргад төрүүлээд байгаа. Түрүүнд одоо Сонмын нэмдэн бадрын хоол газраа мөн л одоо иймэрхүү нэг арганы мат шиг ингээ одоо бөмбөйчээд хавирга матаас их сайхантай ийм азраг. За энэ хонгор үрээ тэр хоол азрахтай бас угшил нэгтэй нэг айлын адуу байж чөлөр тун болцшгүй юм байна да. Хийц загвараар ер нь тун адилхан юм байна. За Алтайн аймгийн Шаргал сумын Бямбааватын урдан бороо бол одоо энэ дөрслээд байгаа. Гуйлангийн амар цэгийн урдан өрөнгөрөө амар цэгийн өрөнгөрөө часал одоо сайхан мар гарч ирэх нэ. Ханайсан сайхан ихнээс нэмэр гарч ирэх юм болоо да. За гуйлангийн амар цэ яа гэж одоо засгийн газрын тогтоолтой бүсийн уралдаан Сүхбаатар аймгийн Алтан сумын аймгийн алдар тэгээд Цэвэсүнгийн зэрэг одоо далайн хурдан унган дамгтай Монгол бай дамгтай хурдан хөрөнгө газрагаан бол одоо хайргдуулсан Цэвэсүнгийн Эрдэнэтлэн унган одоо хурдан хөрөнгө газраг Говьалтайн 70 жилийн баяр наадамд одоо хайргдуулж байсан юм одоо сайн уяач байгаа. За амар цэгийн хөрөнгөрөө нэг сумаар болж ирээл одоо эргээс ихчихсэн. За үзүүрийн хэдэн үрээ бол одоо хаалсалаа явчихсан байгаа. За Алтайн аймгийн 9 булаг сумын Алтайн Түмний хөрөнгө спорт уяачтан холбооны тэргүүн эргэжээгийн лагдэрчи урдан алтураа энэ удаа урьдчилаад байгаа. Хүүхэд нь хоёр талаар нь уйдаж аваад л урьдчилуулаад байна. Шахуур их таадаг одоо үрээ байна. Морин үрээч одоо зүтгэж уралдах юм байгаа байлгүй дээ. Тамиртайч байгаа юм байна. Тархан тал дааж байгаа юм байна. За ингээд хамаа үзүүн энэ өнгөний хонгороо одоо Алтайн аймгийн Жаргалан сумын байж Батэржи урдан хонгороо. За хонгороо одоо харин хүүхэд нь явуулж яваач үзүүр хийдэг юм дээр залгах хэрэгтэй дээ. Энэ төрөүний дээр Сонмын нэмдэн бадрын хоол азартай барагч нэг угшил хамаарах болоо да. Хийц загвараар ирэн тунч төстэй юм да. Энэ хоол азраг бол одоо онцгой ордон азраг байна лээ. За энэ хонгор байж мөн одоо бас л явж байдаг мал юм аа. Алтайн аймгийн Жаргалан сумын байж Батэржи урдан хонгороо. За Эрдэнэ сумын угуул 9 булаг сумын аймгийн алдар тэгээ даваа сэрэнгийн алтар өрөөний буруу талаар нь дуулаад ямарчсаа ороод ирлээ. За холбож яваад урьшлахноо зөрөөд өнгөрөх нөө гэдэр ари. За алтар дагаа хөдөлчлөө. За хүүхэдгүй өрөө бол одоо ингээд
энэ хэдэн хүрээний дундалд яваад за тэгнэ хангуурыг бол одоо энэ хэдэн хүрээтэй одоо залгах хэрэгтэй үзүүрийн хөөрөнүүдийг хол алдаж болохгүй одоо варианд ороход ирэн цум зөөхөн ормолдсон за Алтайн аймгийн халиун сумын эмгэн алдарт үе Түмбаатрын даваас ирэнгийн хордон алга хүрээ хөтөлсөн хэвээрээ за дааган цагаас хойш ирэн айрыг төрөө алдаж үзээгүй одоо ийм хордон адуудаа ганцхан удаа айргаас малтарсан болоо да улсын хэр наадам шүтлэн үрээ ирж одоо 30 гаргаж хурдалсан за бусдад нь ирэн бүгдэнд нь дөрвөлж харагдсан энэ алга хүрээ бол яахан аргагүй одоо хордон үрээ Сүхбаатар аймгийн халдсан сумын баяр хүүгийн унаган Алтайн аймгийн халиун сумын аймгийн алдарт үе Түмбаатрын даваас ирэнгийн хордон алга хүрээ за ам үзүүн дээр бол аймгийн алдарт үе даваас ирэнгийн хордон алтар хүрээ за Алтайн аймгийн жаргалан сумын Баттөржийн хордон хонгор хүрээ за ингээ соёлон барайнд орж ирэхэд халиун сумын аймгийн алдарт үе Түмбаатрын даваас ирэнгийн алга хүрээ аргагүй хордон гэдгийг батал төрүүлэн төмөг олныг бисгасан бол жаргалан сумын Баттөржийн хонгор ам үзүүдэж 9 бүлгийн цаг үеийн харуу айргийн 3 за 9 бүлгийн аймгийн алдарт үе даваас ирэнгийн алтар хүрээ дөрөв дурдж шаргын иргэжийн догдоржийн хордон алтар хүрээ айргийн 5 дот орж ирлээ за 6-ад бол 9 бүлэг сумын бүрөвжүүн содны ханган үрээ ингээд хүүхэд горж ирж баяр наадмын тохиолын дагуу 5 байр ухарж 11 дүрэгдэх байх. За ингээд 6-7-8 үрээ одоо том боём шарга сумын Бямбааватрын урдан бор үрээ 9 бүлэг сумын Готовдоржийн алтар үрээ за гуйлангийн амар зээгийн өрн гэсэн ийм 3 үрээ одоо холбоотой орж ирлээ. Амар зээгийн өрн үрээ зөв талд нь юм. За ингээд буруу талд нь орж ирж байгаа 9 бүлэг сумын Готовдоржийн алтар үрээ одоо ингээ бүтэн биеэрээ сугуулж 6-ад орж байгаа юм болоо да. За тийм байна. Готовдоржийн саран намхтай ордон алтар үрээ 6-ад урдалж шарга сумын Бямбааватрын урдан бор үрээ 7-ад урдалж за гуйлангийн амар зээгийн сартай өрн үрээ 8-ад урдаллаа. За жаргалангийн ган нөмрийн урдан хээр үрээ Энкватрын хээр үрээ 9-ад орчлоо. Завхан аймгийн шилүүстэй сумын үеийг Осоржмын алтар гэдэг үрээ орж ирж харагдаж байна. Мөн одоо жаргалан сумын аймгийн алдарт үе Сономын дэмдэн бацгийн хордон хээр үрээ 13 дөрвийн багцаагаар орж байна. За Алтайн аймгийн Бигэр сумын яж үе түмэнгийн өрн гэдэг үрээ 14-5-ийн багцаагаар орлоо. За завхны 90 жилийн чөтлөн дөрүүлж байсан Алтайн аймгийн Баян улс сумын аймгийн алдарт үе Тулгалтай компаниас гэхээр Бачргалын хордон халиун үрээ 15-6-гаар орчиж байгаа юм болоо да хордон үрээ да. За энэ хордон соёлын насны мөрдийн уралдаан годлангүй сайхан болж барайнд орлоо. Энэ наадам халах соёлонтойгоор төрүүлсэнд баяртай байна. Өнөөдрийн баяр. Энэ жил анхны уралдаа анх уралдаал төрүүлж байна. Нойлын яаж төрүүлчихсэн өөрөө? Нойлын ховдны бүлд ам хөтлүүлээд. Алтын өстөө. Тэ аймгийн наадам дөрвүүлээд. Сум орон нутгийн наадам гэлгээд төрүүлсэ. За баярлалаа. Жаргалсан сум. Ам үзүүлээ. Энэ жил ховдын бүст оч тавар шээ. Ховдын зөв бүст. Нойлын аймгийнхаа хойд бүст ам үзүүлээд сумын хойд дөрөөр ирсэн. Угшил Сүхбаатарын мөнгө гарлын налахын өндөр гიშгэ гэдэг хүний унгаа хатуу гიშгэ байхдаа баярлаа гэж хэлээд. Энэ сая нэг баацад төрүүлсэн юм. Тэгээ одоо хоёр дахь давхар байндаа л явж байгаа. Сайн харуулж 3-аар ирлээ. Энэ одоо Сүхбаатар аймгийн асхтын ядаа. Нойлын аймагт хязгаал өөрөө 4-өөр ирээд. Ховдын бүсэд 16 дээр чи хөхмөртэй төрүүлсэн өөрөө. За энэ Алтайн аймгийн 9 бүлэг сумнаа зохион байгуулагдаж буй Алтайн нөмөн 2015 Алтайн аймгийн хаврын бүсийн урдан мөрдийн уралдааны хордон соёлын насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хордон хөлгүүдийн алдар цолыг дуудаж байна. За соёлынгийн уралдаанд газар цугласан 82 алтан дорд Алтайн нутгийн тэнгэр дор алтан доолсон өргөснөөс Алтайн аймгийн халиун сумын аймгийн алдарт үе Түмбаатрын даваа зэргийн урдан алга үрээ төрүүлэн ирж түмэн олныг баясгалаа. За ам үзүүнд Алтайн аймгийн жаргалан сумын яж Баттөржийн урдан хонгор үрээ за айргийн 3-д Алтайн аймгийн 9 бүлэг сумын яж цаг 2-ийн урдан хар үрээ ордоллаа. За айргийн 4-д Алтайн аймгийн 9 бүлэг сумын уул за 9 бүлэг сумын яриад аймгийн алдарт үе даваас өрнгийн урдан алтар үрээ ордоллаа. За айргийн 5-д бол Алтайн аймгийн шарга сумын уул 9 бүлэг сумын аймгийн алдарт үе иргэжийн логдоржийн урдан алтар үрээ тус урдалж одоо уйсан эдсэн унсаа өгөөд наадамчин олноон бийсгалаа. За энэ хоо одоо Алтайн аймаг зохион байгуулагдсан Алтайн нөмөн
Алтайн хавар 2015 уралдаан бол өргөн дэлгэр сайхан одоо зохион байгуулагдаж өндөрлөг шатанд орж байна. За Алтайн аймгийн 9 булаг сумын ангин алдарт үеаш Алтайн Түмний хэмрэн спорт уяачны холбооны тэргүүн эргэжийн логод дөрж гэдэг үеаш одоо азраг соёолон хоёр айрагдууллаа. Их нас мөрний мөр одоо 7 зурдлууллаа. За 9 булгийн цаг үеэр гэдэг үеаш мөн одоо соёолон үрээ айрагдуулж за их масны мөр одоо хайр ярахнаар урдууллаа. За энэ одоо дэлгэцний харагдаж байгаа Түмбатын Навазрынгийн алаг гэдэг үрээ бол одоо гарцаа байхгүй одоо хурдан дуу том жижиг олон уралдаанд нэг 10 илүү бол төрүүлж харигчаад байгаа юм одоо хурдан одоо за Алтайнгийн жаргалан сумынхан бас одоо одтой сайхан наадлаа азраг ам үзүүлсэн бол соёолон мөн одоо ам үзүүлэлт урдууллаа. За ингээд соёолын стимердийн уралдаанд төрүүлж харигдсан хурдан шандас Түмний ихүүдийн алдар цолыг дуудаж бай шагналыг гардуулан хөөд бэлэн болсон байгааг үзэгч та нарж байна. За энэ жид болгон зохион байгуулагддаг Алтайн хаврын төвийн бүсийн уралдааныг манай 9 булаг сумын уяачтай холбоо аймгийн морин спорт уяачтай холбоо хамтарч хийж өнөөдөр сайхан наадан боллоо. Миний хувьд өнөөдөр азраг таваар орчихлоо. Соёолон маань таваар орчихлоо. Их морины 7 10 гаргаад ирчихлаа. Тэгээд сайхан баяр болж байна доо. Сайхан баяр. Энэ үрээ энэ манай аймгийн одоо миний найз аймгийн алдарт уяач цог хоёроос би авсан өрөөг энэ манай аймгийн цог хоёрын өөрийнх нь унгаа атуун байгаамаа. Тэгээд надад тэгээд энэ соёолон өвдийн нэг бооцоод уралдаанд орсон. Өнөөдөр бас таваар орчихлоо. Тэгээд бас найзтай баярлалаа гэж телевизээр дамжуулан бас баярлалаа гэж хэлье. Сэтгэл их маш өндөр байна. Миний өөрөө унган уугаа одоо харлаг азрагны минь төл. Наадмын зохион байгуулалт ерөн сайхан боллоо. Наадмын сайхан боллоо. Тэгээ нийт зохион байгуулсан уяачтай холбоонд мөн алтайчуудаа баярын мэнд хүргье гэж. Энэ Сүхбаатар аймгийн Асхат сумын зоргогийн унгаа адуу байгаамаа. Тэгээд энэ Сүхбаатар аймгийн Асхат сумын сүрнэ гэдэг манай хуурайх надад бэлгэлсэн үрээ байгаамаа. Бэлгэс дааг бэлгэлээд тэгээд шүтлэн үрээ аймгийнхаа баяр төрүүлээд шүтлэн үрээ ховдын ерөнчлөө төрүүлээд Казалда үрээ аймгийн Казалда үрээ баяуулгын баруун бүсийн даншигт аман үзүүлсэн. Одоо энэ удаадаа сайхан хаврынхаа бүсийн уралдаанд аман үзүүлж байгаа баяртай байна. За мөн одоо энэ Алтайн хавар 2015 уралдааны үеэр энэ Алтайн аймгийн морин спорт уяачдын холбооноос бол энэ наадамд одоо хүрээлцэн ирсэн уяачид хурдмар уралдаанч хүүхдүүд наадамчин олонныхоо дунд бол одоо ингээд азийн суглаа суглуулж одоо хурдан удмын адуугаар бол энэ тэрхүү азыг нь одоо меладаг юм уламжлалтай байлаа. За ингээд энэ жил бол одоо ингээд шүтлэн адуу дааг хоёр одоо ингээд суглуулж за уяачид хурдмар уралдаанч хүүхдүүд наадамчин олонныхоо ингээд азыг үзэж азийн суглаа одоо ингээд суглуулж за азтанган бол одоо хурдан удмын адуугаар одоо энэхүү одоо мелаж байгааг бас үзэгч та нарж байна. Энэ суглаа болохоор жил болго уламжлагдсан явагддаг ийм уламжлалт суглаа гомаа. Энд болохоор зэрэг манай хоёр эмч маань нэг дааг өгж ундрах зандан сүрэн хоёр өгж энэ жилийн суглааг даасан байгаамаа. Ингээд суглаа сугалсан хүмүүстэй амжилт хүсье. Өнөөдөр наадам зохион байгуулалттай сайхан наадам боллоо. Баяа онгор завхан 3 аймгийн морд уралдаж Говь Алтайн бүх сумдаас морд хийж уралдсан. Нийт одоо 300 гаруй морд уралдлаа. Дээд 3 нас. Наадам сайхан боллоо. За өнөөдөр наадам үнэхээр сайхан боллоо. Сайхан нар уус төгсгөлсөн. Сайхан наадам боллоо. Үндсэндээ 4 аймгийн 300-аад морь уралдлаа. Наадмын зохион байгуулалт маш сайхан өндөр зохион байгуулалттай сайхан наадам боллоо. Аймгийн морь уяачтай холбоос Алтайн Түмний Сүмэлгийн уяачтай холбоо хамтран зохион байгуулсан. Зохион байгуулалтын үед бол хоёр холбоо хамтарч үнэхээр өндөр сайхан зохион байгуулалттай боллоо. Морьд үнэхээр хурдан байна. Сайхан байна. Энэ жил сайхан үйл үнэтэй сайхан байсан. Морьд сайхан хүчтэй байна. Сумдын морьдууд ирсэн байна. Шилдэг морьдууд ирсэн байна. Үнэхээр сайхан наадам боллоо.
За энэ хөрхөн үзэгч та бүхэндээ телевизийн уран бүтээл хамт олон Говь Алтайн аймгийн 9 булаг сумнаас зохион байгуулагдсан Алтайн Түмний морин спорт уяжны холбооноос зохион байгуулсан Алтайн хавар 2015 Говь Алтайн аймгийн хаврын өмсний урд мордын уралдааныг бүгэн ихээр төлөвлөлөө. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Баяртай үзэгчтэй.